Sachen extra hoch. Sachen macht's hoch. Sachen macht's hoch. Монгол үндэстэн гэдэг багцаанд нь хийж байгаа нэг вакцин гэсэн шүү дээ. За, хэвчлээ. Юмри 11-ийн нэгийг таарай. Бүтээр таны бүтээр мэддэг шүү дээ. Итгэл бол бидний найддаг зүйлсээ бодит байдал харагдахгүй зүйлсээ баталгаа муу. Ягаад тийм юм гэж уншиж байгаа юм хэрэг. Бүхэл итгэл үгээр эзэж таалагдахгүй. Бүхэл ягаад таалагдахгүй байна? Та ягаад таалагдахгүй? Таалагдах гэдэг юм. Янз янзын бодлоо бүрдүүлдэг юм байгаад би тэгдэг би юм ч бүхэн бүхний бүтээс учраас байгаад. Зүг бол хараа. Бүхэн өөрөө угасаал өөрт нь итгэх хүмүүсийг хайж байгаа байхгүй. Угасаал энэ дэлхийг бүтээсэн өөр хүн консепт төлөвлөгөө төрөөс. Бүхэн хүний төлөвлөлийг бүтээсэн, дэлхийг бүтээсэн, хүмүүсийг бүтээсэн агаар бүх юм бүтээчээ өөрт нь итгэх хүнийг хайсан байхгүй. Тийм учраас бид нар хүнд итгэх итгэлээрээ бүр үхээр таалагдахыг хүсдэг юм аа. Тэр ч гэсэн биднийг хайдаг юм аа. Хайртай. Бидний маласт байж байгаад ирэхэд та нар очиг учсан таарал өөдөр чи үнэхээр үнний сүнс хүлээж авнаа гэсэн. Үнний сүнсийг та нар хүлээж ав. Энэ юу гэж хэлэгчээсэн бэ гэхээр яг энийг л хэлчихсэн. Миний дотор энийг ярьчихсан. Юу гэвэл та үнэхээр тали итгэл яг юм дээр байгаа гэж чинь үнийн сүнс харуулнаа. Бид нар заримдаа ингэж бодож байдаг. Би ингэж итгэцэн, би итгэгч, би христ итгэдэг. Би бол ерөөсөө итгэгч хүн шүлээ гэж бодоол байдаг. Амдриал байдаг. Гэхдээ яг эцсийн момент үе яг эцэгтэй үед бид нар юунд итгэдэг вэ гэж шалгадаг. Үнийн сүнс энийг харуулдаг. Таны дотор юу байна? Юу байхгүй байна? Аль талбар дээр юу ч дутуу байна? Аль талбар дээр юу эргэлзээд юу чи мэдлэг нэг ухаан юу дээр ч дутуу байна гэдгийг харуулчихсан. Малайзаас ирснээс хойш надад яг энийг л харуулсан. Дээр яг миний дотор юу байгаа байхгүй харуулчихсан. Бүр ингээд бид нар ингээд онцоор доохонд ингээд сканер дуудаг шүү дээ. Жижиг юм хаалгаар татдаг шүү дээ сканер л. Тэгэл төмөр мөмөр явж байгаа юм дуудаг шүү дээ. Яг л өнгөний сүс надад юм харуулж байгаа. Чиний дотор яг ийм л юм байна. Бид нар заримдаа ингээд аль ч хармаалаа юм уу нэг төмөр мөмөр юм битэл хийцэнэ мэдтгүй шүү дээ. Явал оргод дуурдаг. Миний амьдрал дотор би хэрэгтэй хэрэггүй янз янзын юм уу хармаалаа хийцэн явж исэн бол тэр өнгөний сүс надад харуулсан, харуулгаа. Ганарч гэсэн харуулсан баг. Өнгөний сүс бидрийг юусоо өөртөө гарах гарцгүй болгож байгаа. Арах гарцгүй. Би үнэхээр л энэ зам дээр алхачлаа бол би энэ үнийн сүнслээс зугатаа гэсэн ойлголт багтгүй. Багтгүй. Өмнө нь яагаад чи ингэж зугатчихдаг байсан бэ? Яаж ингэж аралтаа эсвэл яаж ингэж хариу тэгдэг юм бэ? Энэ хэрэг анзаардгүй байна. А энэ удаа бол үнийн сүнс шүү дээ. Гарцааг нь харуулж байгаа. Чи яг ийм шүү дээ. Тэгэд би үнэхээр яг зарим нэг үйл явдлыг харуулж байгаа. Өөрөө өөртөө зочирчсан. Хөөх би ийм юм уу? Надад ийм байд юм уу? Би ихэр талархсан. Нэг талаас айгүй гэдэг ингүү байсан ч гэсэн үннийг олж чадах гэдэг ямар сайхан бэ. Тэгээд тэр дээр ихэд одоо зүгээр ингээд дараа нь бас жоодын тас надад яг хэлчихсэн юм. Надад яг ингэж хүлээж авсан юм байна. Алдаагаа хүлээж шүү харин битгий бууж өгсөн ба. Ийм утгатай. Энийг би болохоор нэг талаас бид нар ямар нэгэн болохгүй бүтэхгүй юм руу тохиолдгоо бид нэр алдаа тэгээд зүгээр нэг юу хийгээд ялгах юм байна. А гэнэ үйл чиг одоо тэгээд болохгүй зүйл алдаа хоёроо ялгахгүй яваад байна. Ямар нэг юм хийчихээр бид нар санаатай санаандгүй өдөр гэн хийчлээ гэж бодоод
нөгөө алтайга заримдаа гим болгож бодоод байдаг байхгүй. Энэ бидний төрөлд үлдэх байхгүй. Үнний сүнс яаж ч энийг ялгаж өгч байгаа байхгүй. Аа минийхөө эн чин зүгээр л алтай. Чи энийг засч болно. Аа энэ бол өөр хэрэг. Тэр нь бол өөр шүү. Гэдгийг ялгаж харуулж байгаа байхгүй. Үнний сүнс энэ дээр гайхалтай яг үнээр өстөө нугас ч үгүй салт гэдэг шиг үнээр харуулж байгаа байхгүй. Аа бид нар заримдаа яаж вэ? Алтай хийчихгүйтэй гин хийц юм шиг санагдаж байна. Яна яна гэд бодоод байдаг. Эм чинь юу вэ гэхээр алтайг бол засч байгаа. Энэ бол өөр өхгүй. Аа энэ ялгаагаа бид нар харчлаар яадаг вэ? Уран зөрөгтэй болж байгаа хгүй. Би ямар нэгэн ихтэй айхаа болов. Альва мэдлэггүй улмаас бидэрт айц олж ирдэг шүү дээ. Яг ийм мэдлэггүй одоо энэ алтайгаа ялгахгүй байгаад ир чинь явсан тоолд ичиж байна. Тэгвэл бид нар мэдлэггүй юм тэгэхээр айц хараасан шүү дээ. Би зүгээр нэг алдаа гаргасны төлөө хин нэг нь би яагаад одоо хин нэг нь юм бод юм тийм бай. Одоо хөрөнгөж ашигстай гэж. Харин мэдчихвэл бол бид нар энэ нь зүгээр алдаа юм аа. Алдаагаа босвол өдгөө шорогник өөр босвол явах ёстой байхгүй. Аа гин нүгэл гэдэг нь өөр ойлголтыг бид нар андуурчсан. Энэ хоёрыг бид нар яаж түрхэд Монгол хүний сэтгэлгээ юм мэдэхгүй. Ингээ нэг юм хийхээр бүр тууштай байдаг. Яг байна. Жохон алдсан алдааг авчих. Бүр гин болгож бодог. Тууштай байдаг. Яг энэ тууштай чинь бидэнд хэрэггүй байна. Үнний сүс энийг зөв харуулж байна. Бидний дотроос сайн хилчлэл гаргаад тавьчих. Харин гаргасныг дараа харин засах, гимшиг, улайх одоо юу гэдэг вэ? Энэ дотроо цэвэрлэх ажиллагаа. Энэ бол бидний ажил. Бид нар одоо энэ дээрээс л жигтэй аа за энэ миний алтай юм байна. Харин бууж өгнө гэдэг ойлголт чи өөр өгөт байгаа байхгүй. Бид нар яах вэ гэхээр хэвээр алтай гар нуу нэг юм гээд болохооч хаал. Үс тэр сэс таваа ингэ дуугаад өгчтэй. Өөр үг хэлсэн. Судаа бастал гээч. Өөр чи буруу биш зүйл битий уучлахгүй. Тэ би уучлахгүй гэдэг өөрөө шийдчихсэн гэж хэлчихсэн. Бид нар яах вэ гэхээр одоо юу гэх за жишээлбэл эхнэртэйгээ гээд харилцчихэ. Миний буруу биш байсан. Гэтэ бид нар ингээд учрыг олохоо одоо энэнийг нэг ухааны ажлуулгын оронд уучлаарай хайраа. Бүр нялбагтаа нөгөө төш явуулчихлаа. Миний буруу биш. Энэ хүн чийгэл одоо буруугаа харахстай байдаг. Харахыг харуулах гэвэл харах тусгастай байдаг авчир. Бүр нялбагтаа харуулахгүй би уучлаарай одоо өөр дөрөөр хүлээж байгаа болохоо. Уучлаарай уугаа явуулчихлаа энэ юу болчих таарч. Нөгөө үлд дахиад батчих. Яа тэгвэл энэ хүн юу дээр алдсан алдааг нь харуулахгүйгээр бид нэр цаашаа нөгөө хайраар хүччих гээд бүр тууштай явчихчих. Энэ ялгаа хэлээд байгаа. Үнний сүс энийг айгүйгээр харуулж байгаа. Аа. Би өнөхөр алдаа гаргасан миний буруу бол би тэрийг өөрөө ойлгохгүй. Бүхэн шүү энэ дээр уучлах энэ бол зөв. Харин уучлах шаардлагагүй зүйл гэдэг байж байгаад байгаа. Бид нар энийг хурц харж байгаа бол бид нар аюу хурдан уучлах. Ариус ус яг энэ яг энийг биэлчлэхээр юу болж байгаа юм. Бидний хувьд жишээлбэл тиний тэр нөгөө талтагдсан ийм харилцаа байх болчих жоо. Бидний хооронд ч ийм байдаг байгаад байна. Умартуу нэгэнтэйгээ ингээд эвгүй харилцаа орчих юм. Бигээ буруу зүгөө ойлгох зүйл ойлгох гарлаа. Тэгвэл бид нар очиод Есүсийн харин хайлах хэвээр очиод уучлаарай уучлаарай гэх юу бос хич ойлгохгүй мэдхгүй хоёулаа ойлгоогүй гэсэн мөртлөө бодлоо би энэсээ уучлахгүй яах вэ юу ч ойлгохгүй дараагийн момент нөхцөлөд гарахаар яг дахиад тэр үед татгаж байгаа тэгэл худлаа л уучлахгүй ус дотор юу ч явагдаа юу ч байх дотор юу ч ойлгохгүй байхгүй мэдлэг байхгүй тэр хүний бүхээр жигнэсээ гимсэг гимшилж байхгүй худлаа энэ уучлахаараа гэдэг үгнүүдийн одоо болмор юм нэрээ эн чи нэрээ нэг талаасаа бидний нөгөө юм тойшруулдаг юм явчих бидний авч тахгүй байгаа. Хутлаа яг энэ ариус ус уу яг ингэ гэнэ шугам гэдэг шиг ингэ байж байгаа бид нар ингээл савчуулаад байгаа. Яг ийм ойлголт айгүй хэрсэн. Тэр болохоор манайхаа одоо энийг савчуулах болив. Тойшруулах болив. Ариус ус Есүс бухаа айгүй энэ штэ. Ингийн маш ингийн загварыг тавьчих штэ бид нар өмнө. Есүсийн айгүй гол загвар байгаа. Бид нар энэ загвараас сурахын оронд
бүр ингэ савчмаар нуугаад байгаа. Савд тахиад байгаа. Хайрлага хайрлаа, ялбартаж хайрлаа. Тэр яг тэгээд байгаа. Хүнд л хайрлаа. Одоо яа тэг ингэ нэг л ингэ давсан хитрээд байгаа. А яг энэ жанжин шугам дээр яг харилцааныхаа яг хоёр талд өөрөө өөртөө яг би яа ч юмсаа юу болов? Энэ хүн юу болов? Ямар байсвртай вэ? Яах ёстой вэ? Энэ гэрээний хатуус яах ёстой вэ? Яг энэ энэ загвар харахад биднэрт аюул тодорхой болчих. Тэгэхээр өмнөх сүнс биднэрт ийм юмуд илчилж байна. Ийм жижиг юм шиг нэг тоомоор нэг анзаахгүй юм шиг боловч ийм зүйлүүд юм илчилнэ. Бид нар бие биендээ хутлаагаас уучлахгүй жахаад хүн биднийг таалахгүй. Бухан биднэрт үгээр зөв итгэлийг бид нар үгүй зөв итгэл дээрээ бид нар зогсож байгаа. Эн чинь нөгөө итгэхгүй юм тэр олон зүйлс үү чинь хаад хаад гэх юм одоо итгэл байна би энэ зүйлсүүдийг бидрийг цайлуулж байгаа. Би итгэдэг. Тэ тэгээд юу гэж би итгэдэг тэрнээс биш би өөр хүнд би одоо шиг буруу нэг юм хийчихээ би ингэ санаа зовоол ингэ итгэл чинь таныг өнөхөр цаадахна. Бити одоо нэг ингэж нөгөө тэр хүндээ таалагдах гэж битээ оролдоо гэсэн. Тэр хүн чич гэсэн бас итгэж. Ариусс хоёрын чи илчилж харуулах байхгүй тань харилцаа юу болоод байна. А бид нар яа түрхэхэр нөгөө итгэх бухад итгэлээ мартаа тэр хүндээ харилцаагаа бодоод дахир амжиж байгаа. Энд дахиж байгаа гэж чинь бухан хараад та итгэлээ үхээр эргэж хараал гэдэг аа. Заримдаа бид нар бүр ингэ бүр өөр хүний ажлыг явуулдаг. Нөгөө хүндэд хүнийхээ нөгөө уурсан аашсан ч юм уу юм одоо засах гад тэр чинь бүр илүү бухан бидрийг ингээ хавчих шүү дээ. Бүр илүү нь ялбагтж байгаа. Өөр гэдэг нь тууштай. Тийм дээний харилцаанд болохгүй. Мэдээж тэр хүний чинь доктор өсч чанаа гэж байгаад бол хин алдаа гаргасан. Тэр хүн нь өөрөө илчлэгдээ тэр хүн өөрөө уучлаа гуйг. Алдаа гаргасан хүн нь гуйг. Тэрнээс зүгээр байж байгаа хүн гуйгах хэрэггүй. Ариус ус тэр чинь ялхам харуулна. Тэр хүн буруу юм хийсэн бол үнэхээр мөс чанар дотроос дуурна шүү дээ. А бид нар болохоор мөс чанаргүй хүнтэй ярьж байгаа юм шиг очоод гүйчихвэл өмнөөс нь юм уучлахгүйж байгаа гэвэл буруулж байгаа. Юм байна. Тэгэхээр бүгд тэ устгой. Тэгэхээр үний сүнс бидрийг очиж авах болтугай. Үний сүнс бидний дотор өшөө ажиллах болтугай. Үний сүнс бидний дотор байгаа юм үл ойлголтсон юм мэдлэггүй харилцаануудыг устгах болтугай харуулж болтугай үний сүнс бидний дотоос үнээр байгаа яг таны дотор байгаа бүг оригинал та гэдгийг чинь харуулж болтугай энэ нь хэн нэгэн бидэрт таны муу сайхныг харуулж байгаа юм ерөөс юм шиг харин ариун сүнс тантай ажиллахад таны өөрийг чинь өөрт чинь харуулж болтугай энэ нь яг гэдэг нь цаашаа та улам хурдтай сүнс дотор өсөх чинь хэрэгтэй юм бид нар ахтуус хоорондоо холбогдсон хэрэгтэй. Халелуя Есүс. Тэр яваад ирсэн чинь маш их ажил уурсан байх юм. Тэгээд ажилла хийдэг. Өнөөдөр бурхан бурхны хүч чадлыг хүндээ тулаад би ярьмаар байна. Бүгд тунх гэсмаар ярьмаар байна. Бурхны эрх мэдэл хүч чадал бид нар яг намын дөрөв үгийг уншиж байсан. Дөрөвчийн нөгөө бимс уншсан. Тэгээд бүгээр нөгөө нэг ходог дээр уулзсан эмэгтэй гардаг. Тийм ээ? Тэгээд бид нар юу гэж ярилцсан бэ гэхээр ерөөсөөр Христ өөрөө тэр эмэгтэй байршуулсан юм байна гэдэг талаар ярилцсан байна. Би бимс дээр юу хэлж авсан бэ гэхээр Бурхны хүч эрх мэдлийг зөвөрөө өнөөдөр нэг ойлгох гэж оролдъё. Бид нар ойлгоно. Бидний оюун ухаан шинжлэгдсэн. Тэгээд яагаад энэ тухай ярихаар болж байна гэхээр зэрэг өнөөдөр юм аягүй бодит болоод байна. Бид нар яг урд нь тэгээд итгэдэг мэддэг. Яг нөгөө бид нар нөгөө итгэж байгаа зүйл рүүгээ алхчихсан байхгүй юу? Тэгэхээр нөгөө одоо итгэж байгаа зүйл маань аягүй хол байгаа тийм. Тэгэхээр бид нар тэнд очих гэдэгт итгээд байгаа байхгүй юу? Явах тусам итгэж байгаа зүйлс маань ойрцоор байна.
Тэг яг ингээд яваад очиход өө миний яриад байсан олон жилийн турш би итгэж байгаа гэдээсэн тэр чин энэ байсан юм байна гэдэг. Одоо яг бодит болж бидний үзэгдэж байгаа аахгүй юу? Тэг энэ алхаан дотор чин тэр юмсыг бодит болгож гаргаж авахд биднэрт бурхны хүч ба аяр мэдэл үнэхээр хэрэгтэй. Бидний хэрэгтэй. Есүс өртөө тэр хүч ба аяр мэдлээр дүүрэн. Бурхан өртөө тэр хүч ба аяр мэдлээр пик дүүрэн. Түүний ирэх ийм туйлын дээд. Өөрөөр хэлбэл туйлын дээд гэдэг чинь түүнээс дээшгээ багхгүй гэсэн. Түүний ирэх мэдрэм туйлын дээд. Ганцхан энэ ойлголт бидний амьдралын уул нь бол үнэн цэцлэх юм байна. Тийм учраас бид нэр яагаад сонголт байхгүй гэж яриад Яавч тэ заодног унах уу, болох уу, эрүүл байх уу өвчтэй байна. Сонголт ерөөсөй байхгүй гэж байна. Үхэлт ерөөсөй сонголт байхгүй. Чи хөвчөж гээ на чамаа би дараа жил авна, амь чи наавна. Яагаад гэвэл диавлын гарт бидний амь байхгүй. Бидний амь бурхны гарт. Өөрөөр хийгээд уялдсан байгаа гэж би хэлсэн. Гэтэл бидний энэ итгэл маань яг тодорхой зэрэг дээр над руу бодит болж орж байна. Одоо би энэ итгэлийг ашиглахгүй эсвэл одоо боцох уу ухрах уу одоо мөнөгийн хэлээр ухрах уу уул нь биднэрт ухрах амарч юу байхгүй байхгүй ухрах араа мараа гэж бид нар уул нь бол алинцний эрдэ хэлж байгаа юм байна шүү дээ. Зарим санаатай хүмүүс бол ухрах араагаа эрдэггүй. Хэрэг биш тэр ухрахад бий юм байна. Бид нар л тэрийг мэдэхгүй ч хэзээ ч ухрах араагаа эрдэцэн гэж хэлэхгүй тэр. А ухрах араагаа эрдэцэн хүмүүсийг бол дагаа явах цайх. Тэгээ яагаад гэвэл тэр хизээч ухрахгүй юм чинь тэгээд яг тэгээ урд явж байгаа юм чинь амар тэгээд амар чулуу болоо амар юм юм биднэртөө шидэгдээ би бол ард ингээд ухрах хараатай хэрэг эдгээр ингээд унаад өгвэй эсвэл одоо яг анхтаа хийгээд одоо мустлах юм бол байна араандаа хийгээд тэр амьшаа зүгтэн. Тэгээ бидний амьдарч байгаа үе маань яг юм бодит бидний итгэлийн шалгуур бол бодит. Би сая хүмүүс ирчээд итгэлийн шалгуур үнэхээр бодит юм байна. Одоо л бид нар яг бид нар түүнд итгэх нь хангалттай бишээ. Бурханд итгэх нь хангалттай биш. Библиэд байдаг шин диавол үүтэл бурхан байдаг гэдэг итгэдэг бөгөөд чичилдэг юм аа. Тэгэхээр бидний тэн түүнд байгаа гэдэгт нь итгэх энэ чинь хангалттай биш. Байгаа гэдэгт итгэснээр хамаг юм хэлсэн. Харин одоо миний амьдралд түүний хүч ба эрх мэдэл ажилласан байхын тулд надад өөр төрлийн итгэл хэрэгтэй болж байна. Онцгой одоо шалангай түрмгий итгэлүүд чинь ихтэй болж байна. Энд чинь бүгд итгэлийн хэмжээ рүү гэж байна. Бид нар ялах христчд байхдаа тодорхой зүйлсийн талаар одоо бурхнаас гэрчлэл хүлээж авч ирсэн. Тэгээ бид нар аа яана бурхан үнэхээр байд юм байна. Тэрс яг ингэ ажиллаж та. Миний гуйлтанд хариулч та тийм ээ. Би тэгэл ингэ явж исэн чинь тест хөдөө явж исэн чинь төөрөөд ирсэн. Яг харагдаж өгөх гэж тестээ бурхан минь таа миний амийг авар гэсэн юм мартай хүмүүжээ намайг гэртээ айж хааллаа урамжаа. Энэ бүгд бидэнд бурхан өөрийнхөө хүмүүнэ би чамтай хамт шүү гэдгийг харуулж байгааг юм батлаа. Би чамаа санаа тавьдаг гэдэг юм батлаа. Гэхдээ энэ итгэлээр бид нөхөн хөхтэй явж чадахгүй. Бидний амьдрал нөгөө нэг бурхны хүч эрх мэдэл гарцаагүй хэрэгтэй болох тэр бодит байдал руу ойртох тусам надад өөр төрлийн итгэл хэрэгтэй юм байна гэдэг бид нар угаасаа мэдэн. Тэгээ би одоо яг тэр үуч юм байна гэж хэлэв. Тэгээ бид нар яагаад ямар ч сонголт үлдээ. Үхэлд ямар ч сонголт байх. Өвчнд ямар ч сонголт байх. Сонголт байх. Есүс тэр модон дээр очив. Тэр мод бол амьд байсан. Есүс маш их өссөн байсан. Тэгэд битүү навчилсан байсан. Цэцгээр навчилсан байсан. Тэгэ жимс юусэн байна. Бидний амьдрал сагсааж болно. Навчилж болно. Зүгээр чухам дэйж амжилт гаргаад тийж өрөмжлөл даваад иймч одоо жуух тийч медаль ихийн дөрөв ихийн нэгдүгээр одоо хоёрдугаар одоо мэдгүй одоо тэгэл юу яаж ч сагсааж болно гэдний юм. Харин бурханд тэр биш үр жимсэн чухал. Мод чинь авчлахын тулд биш хаана шүү одоо тэр мод чинь. Бид нар алимны мод тарьчаад ямар гоё навчлаад ингэ навчин түүгээ дэгдээд идэгдээ яг яг. Тийм учраас Есүс тэр модыг юу гэж хэлсэн бэ гэхээр чи үндсээсээ эхлээд өвшин ухаар гэсэн. Үр жимс гарахгүй ч гэсэн. Тэгээд тэр мод маргааш өглөө ирэхэд бүр бүсэн ухаарсан гэсэн. Энэ бол миний хувьд бол
бүхэл амьдрал одоо өнгө одоо Христэд итгэсэн 20 гаруй жилийн турш энэ үзэгдэл бол миний талбар үнээр байд зүгээр юм чи. Бид нар өгөршин хухаарах ёстой бүхнийг өгөршүүлэн хухаарах эрх мэдэл хүч чадлыг авах ёстой юм. Бид нар дуугүй ядбал тэр манд яах вэ? Сагсаагаад байж байгаа юм. Чим сурахгүй гэхдээ. Хүн тэрнлүү яах гэж ойртой. Чимсээ явах гэж ойртой. Авч нь авч багтан биширхийн дот биш ахгүй. Тэр учраас Есүс яасан бэ? Чи үнсээсээ ихээ хухаар гэсэн. Тэрний амнд нь одоо үнсээсээ ихээ дөгшин хухаар бүү амьдрал гэсэн үг л дээ. Тэгэхэд тэр мод шууд тушаалд авч үндсийн дэтгэжсэн бүхэн шууд зочсож байгаа байхгүй. Маргааш өглөө үед тэр мод хэдэн 1100 жилийн турш ухаарсан байсан мод болсон байсан. Бид нар сая өглөө явж байхад ухаарсан мод зөндөө харсан бүр манад чинь чулуучсан ой байдаг гэж. Мод биш чулуучсан. Тэгэхээр Есүс яасан бэ гэхээр үндсээсээ тэгээд би одоо Христэд итгэсэн 20 жилийнхаа турш би энийг үнэхээр барьж авах тунх гэдэг бас. Тунх гэдэг бас. Үнэхээр энэ ямар нэг юм хийгээд байгаа байхгүй юу? Амен. Есүс бол хараалаа маргааш өглөө тэр мод алга болсон. Есүс тушаасан шүү дээ. Тухайн хараадаг гэж би итгэдэггүй ээ. Есүс тушаасан. Гэтэл яа. Үнсээсээ ихлэд өгшөн байхгүй. Есүс тэр модны зүгээр өсөлтийг цосоосон. Аа. Зүгээр өсөлтийн зогсоогоод тэр мод тэгэл давжаахан цэгээр үлдээгүү. Бүр үнцээс нэлээд өгшөв ухаарсан маа. Тэг бидний амьдралд тэгэж одоо зогсоох хөстэй зөндөө байна. Амен. Өвчин байна. Харилцаа байна. Муухай зан чанарч үлдлээ. Би дөрөв бодчихлаа муу нэг ярьж байхад. Уус мал энд гараад номлож байгаа үнтэй яг санаа нэлээд ариусс бидэнлөө номлодог байхгүй. Та байрч авч чаддгүй юм. Тэгэж энэ хүнтэй ариунсаас хамт байгаа гэдгийг бидэнд гэрчилж байна. Амен. Тэгээ би сууж байхдаа бодчихсон. Аа бид нар хэрвээ зүгээр түүнийг байгаа гэдэгт нь итгэе. Тэгээд олон хүний амьдралд гайхалтай зүйл хийснийг нь харъя. Миний амьдралд ч бас зүгээр байгаагүй болон бас юм юм ийсэн. Энэнд нь итгэе. Тэгтэл энэ цаг үе бол үнэхээр онцгой цаг үе. Та бидээ онцгой цаг үед амьдарч байгаа хгүй. Эхний 100-ны 1-р зууны итгэгч нар түүний төлөө өгдөг байсан. Түүнд итгэж байгааг нь батлагаа өгөхлөс байсан байхгүй юу? Одлаа биш үсттэй. Жинхэнэ итгэдэг хүмүүс нь тийм өгдөг байсан. Худлаа итгэдэг хүмүүс нь шууд бууж өгөл итгэл өмнөшлөөсөө урагддаг байсан. Үгүй ээ, миний бурхан бол үнэхээр агуу нэгэн шүүдээ гээд итгэж байгаа хүмүүсийг харсан тайж өгдөг байсан шатаадаг байсан Ром хотод бүр тэндээр амьд бамбар идэв байсан. Няхмаа хүүхдтэй чамаагүй алдар байсан. Харин өнөөдрийн бидний хувьд бид нар бурханд итгэдэг гэдэг амьдралаар амьдрахаар дуудагдсан юм шиг байна. Хүмүүс харах ёстой. Тэгээд дэлхийн бурханы алдраар дүүрэх ёстой. Аа бурханд итгэн гэж энийг л част ямар амар хүмүүс вэ гэж харин бид нараас айхстай байхгүй тэр төрөнгийн аимшигтай одоо бүр зайлшгдаг одоо одоо бүр ингэж одоо бүр доттолдог давшилдаг эзэлдэг итгэл төрөнгийн эзэлдэг итгэл чинь бидний хөстө. Амен. Японы империстүүд Германы одоо армийн төрөнгийн хил гэж бид сонсч байсан тийм үрсэн одоо 45 оны үед 39-с тэд нэг яагаад империалистууд төрөнгөйлөл гэж яаж? Яагаад тэд нар юу ч зарлахгүй шууд орж ирчихсэн байхгүй юу? Шууд орж ирэл газар нутгийг эзлэн болгохоор санаарчсэн. Тэгээ бидний итгэл бол бодоогоор суугаад байдаг итгэл бол биш. Тэгээ бид нар тэр өөр эрх мэдлээ хүч чадлын ажиллуулж чаддаг итгэлийн төвшөнд бид нар очих ёстой байна. Тэгээ одоо бол цаг нь. Амен. Одоо бид нар зар тэр төвшин дээрээ тэгээ нэг аяж хайчаа. Бурхан аяж хаяхгүй харин бурхан хүнээ тийм болгоно. Тийм итгэлтэй болгодог ажлыг хийдэг болохоос ш та энэ дээр зүгээр хөвтөл тэрний төвшнөөс нөгөө төвшнөлөө хизэн штеп юм байна. Тэгэхээр би өнөөдөр та нарыг хамтдаа зүгээр өөр хүч чадал ба түүний эрх мэдл рүү өнгийн харцгаа. Надад бол үнэхээр хэрэгтэй. Одоо бол тэрнүүгээр явах болчих. Мосе гэж гайхалтай баатар байгаа.
дуучин гэрээ. Мөн биз. Мосе бол дуучин гэрээг бичсэн. Есүс фарисечууд, хуулийн багш нар, садукеччуудад хандаж юу хэлсэн бэ гэхээр та нар бичээсийг хуулийг хичээнгүй л уншдаг. Яа тэгэл та нар тийм мөнхэн бий гэж хэлдэг. Харин бичээс чинь над руу заасан болохоос тэнд мөнхэн байхгүй. Надад ба. Зарим хүмүүс Библийг цээжилдэг, бичдэг. Бичснийхэн төлөө зарим нь мөнгөгдөг. Бүр баа байгуу цээжилдэг. Энэ номоор хичнээн сайн хүн доктор, профессор хамгаалсан юм би хэлж мэдэхгүй. Теологийн сургуулиуд байгуулагдсан. Теологийн ихтэй сургуулиуд хүртэл байгуулагдсан. Хамгийн нэр хүндлэгийг нь очиж сурулчих, тэгэл хамгийн мундаг нь олно гэсэн. Гэтэ тэрэнд чинь амь байхгүй байхгүй юу? Христэд өөрт нь амь байна. Тэгэд эн чинь бүгдээрээ Христ рүүгээ очооч ээ гэж бидэнд хэлдэг. Есүс рүү очооч. Есүстэй хамт амьдраач. Түүнтэй хамт алхаач. Тэгвэл тэр эрх мэдэл хүч чадлыг гэж хуваалцах. Хуваалцах байхгүй. Тэгэхээр Бурхны Бурхан бол Бурхны хүслүүд гэж байна. Бид нар түүний хүслийг таньж мэдхийн тулд өнөө хүртэл энэ бартаатай ч юм шиг амар ч юм шиг замаар алхаж ирлээ. Та юу хүсдгийм болоо гэсэн үг шүү дээ. Та юу хүсдгийм бол яг л эхний 10-20 жил бид нар өөрөө хүсдэг байх ярьсан. Та би юм юм хүсч байл, би тийм юм хүсч байл. Бидний хүсэлт бол юм язгаар байхгүй юм шиг байна. Харин Бурхны хүсэлтийг одоо бид нар ерэн хайх нь ямар чухал юм бэ гэдэг цаг үед ирсэн байна. Гэтэл Бурхны маш одоо хүчтэй гүйцэтгэх ёстой. Эцсийн цагийн ирэмэл дээр явж байгаа хүмүүс зориулсан хүсэл юу вэ гэхээр миний эрх мэдлээ чиг аваад яваач гэж. Амен. Агуу захимж дээр л одоо бид нар ирж байна л та. Есүс бол энийг өөрөө агуу захимж гэж хэлээгүй. Библи судалж байгаа л бид нар агуу захимж гэдэг нэрлэлцсэн байгаа юм. Түүнээс энд бичсэн бүх тогтоолууд нь бүгдээрээ гуйлийн дээр агуу тогтоолууд. Амен. Мөн баггүй юу? Агуу захимжийг бурхан зүгээр энд тэнд илгээдэг хүмүүс зориулдаг өгсөн юм биш. Тэр маш тодорхой хэлсэн байна. Та нар яв. Надад эцэг маань бүх эрх мэдэл хүч чадлыг өгсөн. Тиймээс та нар яв. Ойлгож байна тийм. Надад эцэг өгсөн. Тиймээс та нар яв. Яг л чи надтай хамт эцгийн баруун гартаар залгарсан. Чи надтай хамт бүхнийг хуваалцсан. Би бол өөгөн хүү. Та нар бол миний дүү нар. Тиймээс би та нарыг дүү нар гэж дуудахаас огт ичээгүй юм. Тэр ахтуус бид нар сая Малазид очиж хэлжсэн чинь Иерихогийн хааны өмнө зогсож байгаа танаач. Жонд нь. Иерихогийн хааныг нураахад өөр итгэл хэрэгтэй байсан. Өөр итгэл, өөр дуу хэрэгтэй байсан. Тэдний нэгэн ч зүрж болохгүй байсан. Нэгэн ч өмнө дуурж болохгүй байсан, нэгэн ч хойно дуурж болохгүй. Бүгд Йошуаг нэг хүн мэт харсан байх ёстой байсан. Бүгд тушаалыг биелүүлэхийн тулд бүх анхаар фокус зангиддаг ёстой байсан. Харин эрх ба эрх мэдл ба хүч чадал нь Бурханаас Йошуагаар дамжаад тэр газарт бүрэн хэрэгжсэн. Тийм үү? Тийм. Энэ чинь ганц дуулгын асуудал биш ш. Ганц дуулгын асуудал. Гэтэ дуулгуур бол эрх мэдл ба хүч чадал ажиллах маш том суурь нээсэн. Мэдээж дуулгуур бол тэмдэгч ажиллах. Дуулгуур бол хүмүүс бол эрх мэдл хүч чадлыг гуйгаар нэмэгвээ. Үхгүй. Тэр чинь тоглоом биш. Есүсийн даалгач нар хэлдэг шүү. Энэ хот таны үгийг тоосон үү? Яах вэ? Гал бүхэд тусаад арчгүй шатаачгүй. Тэгэхээр дуулгуургүй өөрийгөө захирч мэддэггүй, бие авч юм чаддаггүй, ааш авин гэж хогийн савшиг болсон хүмүүс бүхэн эрх мэдлээ хүч чаддаг танилцуулахгүй байна. Тэр юм уу яаж надад төрсөн бас нэг бодол байсан. Бид нар энэ сүм дөнгөж эхлээд явж хахад янз бүрийн ааш замтай хүмүүс хамтаа зөвлсөн. Үнэхээр. Бүр нэг сумаас ирсэн ч гэсэн бид нар биенийг хаанчлагийн зам дээр тгийж таньдаг болохгүй. Тэгээд нэг зам дээр алхаад ирсэн чинь янз бүрийн зан ааштай. Авиртай. Би авч авч байгаа байдал нь үнэхээр гизүүтэй. Тэгээд би бас өөрийгөө оруулсан явж байгаа шүү дээ. Тэгээд явж хахад үгүй. Энэ зам өөрөө бидний засна гэж бид нар хэлсэн. Энэ зам засах, засахаас жүрээ. Та эсвэл муухан ааштайгаа зүйл дуусна. Эсвэл та дүлгөө бие байдаг, төвчээртэй, бусдад хамгийн сайнаараа ханддаг,
өөрийгөө боддоггүй, өрөөлийг боддог, бусдыг үргэлж өөрөөсөө дээр мэд хүндэлдэг ийм зан авиртай хүн болж хөөрн. Зан өөрөө бидэнд амласан багхгүй. Тэгэл угаасаа ч амласандаа үрж байгаа. Харин өнөөдөр миний надад орж ирсэн бодол энэс цаашаа явах юм гэж. Хэрэг бид нар биеэр чаддаг муухан ааштай. Тэгээд авиргүй. Олны дунд сүм дотор ажил дээр биеэ зүг авч авч чаддггүй бол энэ маань юунд хаалга нээж өгөх вэ гэхээр гэм нүгэл хаалга нээж өгнө. Монгол төрөө хэлсэн шүү дээ. Алдаа гэдэг нэг өөр юм аа, гэм нүгэл гэж нэг өөр юм байна. Алдааг бид нар засч болно. Гэм нүглийг ч Христ тусаараа үлчил угаж хадна. Гэхдээ гэм нүгэл бидний дээрх тэнгэрийг хаадаг. Үгүй ингээл болох юм. Дээр чи тэнгэр хаалттай байгаасаа гэж үсэж гэнэ үү? Пожалуйста, гэм юм. Жонатан Дэвидийн өнгөрсөн 3 сарын номлол дээр энэ. Тэнгэрийн хаах шиг амрах юм байхгүй. Түүнийг нэг шиг яг түнхтэй нэж байгаа. Хаахыг хүсэж гэнэ үү? Гэм хий. Тэгэ болоо. Ямар ч Христэд итгэдэг хүн тэнгэр хаах гэдэг чинь юу вэ? Та түүнийг дуудаадч тэрдээ нэг сонс. Хариулахчгүй. Бурхан дээр чадна уу? Та тэгж за бурхан тийм биш. Үгүй чадна. Тэр 13 жилийн турш стратегийн хүн Авраам дээр нэг ч үг хэлээгүй, нэг ч очиогүй юм. Авраам өөрийгөө зохистой харж авах хүртэл, эр хүн шин байх хүртэл бурхан тэнгэрийг хаасан л байгаа. 13 жилийн дараа өөрийнхөө стратегийн хүн дээр ирсэн. Гэтэ одоо бол бид нэлээд тэнгэрийн 20 жил гэж мэдчихэв. Хаалттайг бол мэдэх хүсэхгүй. Хаалттай тэнгэр гэж юу юм? Та байх ёстой газар байхгүй юм хэлж. Хаалттай тэнгэр. Та байх ёстой газар байхгүй наа гэдэг чинь бүхэл багийн чинь эхлэл болж байгаа юм. Би энийг ч хараагаагүй шүү. Зүгээр л ийм байдаг технологиг би ярихгүй байж болохгүй юм. Зарим хүн чи намайг хараалаа гэж хэлж магадгүй. Үгүй. Бид нар байх ёстой газар байж чадахгүй. Бид нар хамт алхах ёстой хүмүүстэйг алхаж чадахгүй. Хотын сүм дандаа иймэр байх гэж бодож байна уу та? Ёстой үгүй. Маш хүчтэй өөрчлөлт ирж байгаа. Маш хүчтэй шигшилт ирж байгаа. Ойлгож байна уу? Та яг хинтээ хамт хэдэн жилийн турш яах гэж хамт алхсан бэ? Энийг чи одоо бүх үр дүн чинь гарч ирэх гэж байна. Энэ сүмд хэн яаж хандж байсан? Тэр үр дүн чинь гарч ирнэ. Хин бид нар яагаад энэ сүм тайртай байд? Яг тэр өөрөө бий болгосон учраас. Бачаанад дээр өөрөө гэрчлээ шүү дээ энэ чинь. Тэр өөрөө бий болгосон учраас түүний хийж байгаа, бүтээж байгаа, уралж байгаа бүхэнд бид нар нэг хэсэг нь байхгүй байна гэдэг чинь тэнгэр хаагнаа гэсэн үг байхгүй юу? Тэр учраас тэнгэр хаах юм даа гэм хий тэгээд болоо. Харин тэнгэр нээлттэй байж хахад бид алдаагаа засаад явах бүрэн болно. Амен. Бид нар гимшигч байх юм шигтэй. Даач гимшиг биднээс биш юм даа. Гимшиг гэдэг чинь бурхнаас ирдэг нэгүсэл байхгүй. Хүний гимшиг бидний өгтөл харуулсад байж. Харин бурхны гимшиг биднээс угаараа цэвэрлээ цааш нь. Амен. Давид. Одоо монголын ярьсан бүх зүйл бол бидний хараа ямар нарийн болох тухайд ярьж шүү. Түүнээс ингээл аа тийм бай дүүл ингээл хүнтэй ингээл муудалцчаад бодоол. Аа за миний буруу биш юм гэхээр уучлах болохгүй маань. Энэ тухай биш нарийн хараа хэрэгтэй байна. Мэдрэмж хэрэгтэй. Одоо жишээлбэл би өөрөө алдаан дотор маш олон жил өөрийгөө буруутгасан байна. Хэдийгээр тэр алдаач алин үжээний засагдаад өөр үйл явдлууд өрнсөн ч гэсэн тэр алдаач надад нөгөө гим хийцсэн юм шиг мэдрэмж төрүүлсэн учраас олон жилийн турш би юу нөлөгтэй пастор байж чадахгүй байна. Би юу нөлөгтэй биш юм байна гэж бодоход хүргэжсэн. Яагаад гэвэл одоо итгэлээр өсөхгүй байгаа, эсвэл яваад өччихөж байгаа, эсвэл би нэмд сууж исэн ч сэтгэлээр хүчний явцсан. Тэр хүмүүсийг харахаараа би яад гөх юм. Яана энэ миний л алхаагүй юм. Би алхаатай байсан бол юу ч тэр хүмүүст их байсан юм бэ? Үгүй байхгүй. Үгүй. Та мянган удаа очиод тэр хүмүүсээс уучлалгүйсэн ч тэр хүмүүс танд дургүй хэвээрээ л бай. Тэр миний олж авсан хамгийн гашуун үнэн. Гашуун үнэн. Бро
уучлалт уучлаач намайг үнэхээр уучлаа. Юу яац гэж уучлах гээд байгаагаа би үргэлж ойлгохгүй байна. Зүгээр л уучлалт уучвал энэ хүн нэг эргэжчих болов, энэ хүн нэг наашилчих болов, энэ хүн нэг өөрчлөгчих болов гэж бод. Миний уучлалт юу ч уучлахгүй. Юу ч уучлалтгүй байлээ нэрээ. Тэгээ би тэрийг сурсан байхгүй юу? Аа за за. Миний уучлалт нэгэнт юуч юунд ч хүрэхгүйгээс хойш. Шинэ гэрэний арт хүмүүс ийм л ааш. Хүн бурхантайгаа өөрөө л хүчих гэсэн. Би дундуур нь орох юм гээд. Яг миний хийх ёстой ажил гэж байдаг. Гэхдээ хий хоосон уучлалт юунд ч ажиллахгүй. Ийм нэг ч одоо бүр туулаад бүр. Тэрийг мэдсэн тэр өдөр бол надад үнэхээр амар байсан. Би энэ удамжаар үйлээ ойрлоо явж гисэн. Такси яаж болохгүй таксинд явж намайг шууд цагаар нь явж гисэн. Тэр энэ мэд тэгсэн тгээ яаж яах вэ? Би алдаа гин үйл гэдэг чинь ялгах хэрэгтэй болж байна. Ялгаатай мэн юм чи. Хоорондоо. Есүс хүч чадал ба эрх мэдэл бүрэн байсан. Тэр 30 нас хүртэл энийгээ хэрэглэхгүй байсан. Цаг нь ирэхэд тэр хэрэглэсэн. Яагаад тэр цагандаа ч холмш. Есүс өөрөө бүрэн гарч ирсэн. Бүр яг бэлэн болоод гарч ирсэн. Тэгээд түүний үйлчлэл ихэссэн юм байна. Мосе гэдэг хүн хара Мосе зүгээр ихийн хөвлийгээс төрөөд одоо балчир нярай байхад нь ээж бидний хитмэл юм ээж юм болтой одоо бүгд ээж нь эн чинь үнэн баггүй эн чинь худлаа дамаг биш шүү дээ артам бай. Ээж нь сагсанд хийгээд сагсыг нь давирхаад таглаад нийл мөрөндөө урсаж байгаа шүү. Нөгөө матар хүүхдээ хаолж ирсэн мөрөндөө чадхгүй танаа. Ээж чадхгүй сутач чадхгүй. Энэ өөр их тийш үү? Тэгээр юм ихтэй хүүгээ авах гэж шүү, авах гэж тэгсэн юм байна. Бурхан өөрт нь итгэдэг хүмүүс хүний харалтаа таалтыг. Бүх матарт хүрээд үзэр гэж шигээ хилчдэг байхгүй. Яг л тэр өөрт нь итгэдэг хүний мөрөглч хайж, дүний нүд дэлхийгээр хэрэг хисүүчилж байдаг. Надад итгэдэг хүн олддог юм бах та. Би ямар амар бурхан болохыг нэг мэдчихдэг юм бах та эднэр. А бидний дандаа нөгөө эрсдэлгүй итгэлийг сонгодог. Эрсдэлгүй. Бид тэр эмгтээ тгээгүү. Яагаад ингэ бичигдсэн юм? Яагаад гэвэл бурхан бүр сэтгэл нь хөдөлсөн биз дээ. Бүр үнэхээр ёо энэ нэр ямар би чиний хүүг. Миний министртэйгийн үнийг чамтай нийлж байгаа би зүгээр гаргаж ирнэ. Мосе. Мосе хааны охин болдог. Дүүн хажууд нь хараа явж идэг. Сохор итгэл биш байгаа юм. Юу л олоод болог. Бурхан минь та авраар агаар тайчаагүй байхгүй дэр юм ихтэй чинь. Ойлгож ухаан байна да тэр үнд чинь. Охин дагаа явж идэг. Сакс явсаар хааны ордонд хөвж ирдэг. Яг нөгөө охины усан дордог газар. Өнөөдөр ямар олон зүйл яг цаа гэж хоорондоо нийлж байгаа гэж. Зүгээр л та өдөр болгоныхоо амьдралд явж байгаа. Өдөө явж байгаа, хотод явж байгаа юм. Яг цагтаа, яг бүр хөвөлтөө ороод бүр ингэ таар. Ингээд мосыг их ч хилдэж танд хүүхэд тасрагч хэрэгтэй юу? Фараоны охин хэрэгтэй. А за түгэл би танд нэг хүн аваад ирэнгүүт ээж нь хэлж байгаа. Тэгээд ээж нь хүүг хөхнөөс нь гартал хоолж гад буцаад фараоны охин ирчихэж байгаа. Тэгээд фараоны охин түүнийг Мосе гэж нэрлэж байгаа. За ингээд фараон өсөхгүй биш. Мосе өссөөр гад хааны ордонд өсөж байгаа хүн. Хааны ордонд өссөн. Тэр 40 нас хүрэхдээ өөрийгөө мэдсэн ба. Би бол еврей хүн. Үгүй тэр хитэн насандаа мэдсэн юм ямар ч байсан нэг өдөр түүнд өөрийнхөө ахтай хамаатан сатанда уулзах хүсэл төрсөн гэсэн. Одоо энэ Мосе бол эрх мэдлэгтэй хүн мөн үү? Мөн. Хүч чадалтай юм уу? Хүч хааны охины хүүхэд ба. Хаан ч болох магадлалтай. Хүч чадал эрх мэдлэгтэй хүн байсан. Тэгээ энэ хүч чадал эрх мэдлэн түүнийг аварч чадаагүй. Энэ хүч чадал эрх мэдлэн түүнийг хончин болоод бүр нутгасаа зүгтаагаар цөлд очиж амьдрахд хүргэсэн. Энэ нэг тэр үедээ дэлхийн хамгийн том хааны гэр бүл төрсөж гэсэн энэ эрх мэдлэл хүч чадал Мосег авраа бохгүй ойлгож байна. Харин 40 жил цөлд амьдарч байгаад буцаад ирсэн Мосегийн гарт юу байсан бэ гэхээр хуцснал 40 жилийн өнгөш хуц байгаад.
одоо цөл газар хонь хариулт хүмүүсийн хүмүүстэй болтой одоо тийм л юм. Бид нар сая өдөө яж байгаа хонь хариулт авч хүмүүсээр харсан. Тэр чинь ашиг амттай л явж байгаа хөөе. Өндөрс гэдэг утлын үсцэн гээ. Хонь хариулт авч байгаа нэг ч хүн байхгүй тийм. Амар гол утсан үсээр нүрээ жирэлт бодчихсан сүнс ааж байгаа нэг ч алга нээсэн ааж байгаа. Бүгд ашиг амттай. Харин гарт нь нэг таяг байсан. Мэдээж цөл 40 жил амьдрсан нэг царай яах вэ? Бидний борлого бол юу ч биш шүү дээ. Төсөлж байна даа. Аа. Тэгээд наар салхинд хагарсан тий, сайрцсан гэдэг. Ажлыг бол өөртөө үнэхээр хийсэн тий, булчинтай. Тэгэл харин тэр мосэд бол өөдөөс нь хараа суулж байгаа фараонтой зөвлөхийн аргагүй эрх мэдлээ хүчж байсан. Амен. Амен. Яг тэрийг нь бурхан эсрэгт наа таяг чинь миний эрх мэдлээ хүч чадгийг төлөөлнө гэж. Мааса очиад ярилцаж гисэн. Мааса айгаагүй шээс. Эргэлзээгүй шээлцсэн. Бурхан түүнийг үнэхээр ятгах хэрэгтэй байсан. Тэгэл тэр таягаараа тэр үнэхээр тэнгэр газрыг самарсан дөө нэрээ. Улаан тэнгисийг ярна чи гэж одоо юу байгаад би яг төсөөлөх гэж их л оролдсон. Кино минон үзэхээр зэр аваа санаанд буудаг байгаад юу ч юм аймаар юм бэ юм бэ. Тэгээд тэр бүхий л зүйл хоолыг буулгаж ийсэн, уух усыг өгж ийсэн, давсгүйгийн давс, давстайгийн давсгүй болгож ийсэн. Юу ч Израильчууд дэлхийн үзээгүй юм л үтсэн баггүй. Гэсэн ч тэд нар дүн итгээгүй. Байж болтгоо гэж хэлдэг. Тийм юм ийм үзэж туулж явж байгаа мөртлөө бурханд итгэхгүй байж болно. Тэд нар итгээгүй учраас бурхан тэднийг голсон юм а гэж еврей ном хэлдэг. Бурхан голдоо гэдэг чинь хамлтын газар би танд оруулах. Та нар миний стандартад хүрэхгүй байна гэсэн. Тийм л учраас тэр өмнөө хэлсэн байхгүй. Итгэлгүйгээр түнд таалагдах боломжгүй юм. Тэр түнд таалагдахгүй бол бид нар яах гэж зүгэлдэв. Бид нар бурханд таалагдаж амьдрахгүй бол бурханд итгэж яах. Бид нар чинь одоо тий бид нар одоо пастортаа эсвэл одоо Филип пасторт эсвэл Джонатан Дэвид таалагдах гэж яадаг билээ дээ. Яа мэстэй. Сансар авир гарна шүү дээ. Одоо ямар болчиход байгаа юм бэ хаач? Аахтай явж байгаа чинь гачин гачин гарч ирсэн шүү дээ. Миний дотроос чи сансар юм гатгал юм билий. Эсвэл одоо ингээд юу гэдэг ерөнхийдөгч ч гэдэг юм одоо нэг жоохон даргахтай урган даргач юм ямар даргач юм. Бид нар таалаг бид нар цаанаасаа тийм байхгүй юу? Таалагдахыг хүсдэг байхгүй ч муу юм биш шүү дээ. Бид нар дээд эрх мэдлүүдэд захирлын ажгаар таалагдаж амьдрах хэрэгтэй. Тэгвэл тэр та нарыг шагнахын тулд саваам одоо байрээс үүж байгаа юм. Харин чи таалагдахгүй байвал тэд нар чамайг шийдэх хэдүүлт гартаа сурам дэшөө ярьсан юм аа гэж би хэлсэн байдаг үстэ. Тэгэхээр бид нар бурханд таалагдаж амьдрахыг үнэхээр хүсдэг бөгөөд хүсэгч ястай таалагдах ч ястай. Тэгэхээр үзүүлэлт нь юу болж байна вэ гэхээр би бол бүх боломжгүй боломжтой болгодог бурхан гэдэгт надад итгэх юм бол би ийм үнийг л хайдаг. Амен. Тэр мөчөөс Иесусийн хийсэн бүх гайхамшиг дандаа ийм хүмүүс төр тохиолдож байна. Тэгэхээр хааны ордонд байсан хүч чадлаа эрх мэдэл бол Мосегийн Мосеэс тэр хүч чадлаа эрх мэдэл бол газрын хэл байсан. Харин 40 жилийн дараа орж ирсэн тэр Мосе гадна талд нь юу ч хаагүй. Хүн хараач гисэн өнгөтэй өдөрт юу ч хаагүй. Залмаа дээр өлгөөтэй Есүсийг хинч танихгүй. Танихын аргагүй болтлоо тэр багтуулсан гэсэн. Танихын аргагүй үзэрийн муухай болтлоо тэр ташуулсан. Түүнийг хараад хинч хаан гэж хэлж чадахгүй. Харин Понти Пилат түүнийг энэ бол үнэхээр нэг өөр нэг юм байна гэж мэдсэн учраас дээр нь энэ бол Юдагийн хаан гэж хэлсэн байна. Юдагийн хаан. Тэгэхээр эрх мэдэл гэдэг бол заавал бидний гадаад өмнөд огтхонч тусахгүй. Бид нар хинч ээж болно. Хинч ээж болно. Харин нэгд хүч чадал эрх мэдэл тань дээр орж ирсэн бол нэгд та тэрийг хүлээж авах чинь нэг итгэлийн түвшинд очисон л үүсэн. Энэ бол тэгэл үнэхээр юм гонгоор нэрвүүлсэн. Амен. Одоо бидэнд энэ хэрэгтэй. Яг л бурхан эцсийн цагийн ирмэгээр алхаж байгаа. Эцсийн цагийн эдгэгч нартаа хүч чадал ирмэгээр өгөх гэсэн чинь. Шалгарсан тэр хүмүүстэй шилмэс сумшиг гэж хэлж байгаа хүмүүс. Бурхан өгөх гэсэн чинь. Бурхан өөрөө бидний бүх юм байхыг хүсэж байна. Ойлгож байна. Библиэд Бурхан бол бүхий л эцгүүдийн эцэг гэдэг. Шинэ гэрээний захидал дээр байгаа. Яг хаана юм бэ? Тэр бол эцгүүдийн эцэг. Миний аав, миний төлөө хийсэн бүхэн нь яз.
хязгаарлалт мэл байсан. Гэтэ тэр надад өгчөөх бүх өвөө өгсөн. Зарим нь өвч өгөхгүй явж байгаа. Зарим гөр бүгдээ чараагүй явж байгаа. За, хамгийн сайн аав төсөөлье. Хамгийн сайн аавч миний төлөө боломжгүй хийж чаддггүй. Түүний буруу биш. Чи хүн. Харин тэр эцгийн эцэг бол миний төлөө үлдсдэг бүгдийг хийж чаддаг. Юурээсээ боломжгүй хийдэг. Тэр учраас бид нэг сая Малайзд очиход юу гэсэн бэ? Та нар одоо боломжтой юм гоёхаа бол гэсэн. Дандаа боломжгүй гэрэн хай. Гэсэн юм шиг бидний өмнө өнөдөр дандаа боломжгүй юмсан. Тэр учраас ахтуусээ бид нар үнэхээр түүнд итгэхээр шийдэх ёстой юм. Итгэл байхгүй бол нэг хүн яалаа. Итгэлгүй байгаад хүн туслаач гэсэн. Тэр хүмүүс нэг тийм хачин тийм одоо бууж өгшгүй нэг тийм юм байгаад байгаа байхгүй нь тэд нар шиг бүгд өвчтэй хүмүүс эсвэл бид нар тийм болоход бол өвчтэй байсан юм. 38 жилийн турш гэрдэх ёстой юм. Бид нар эсвэл уян өвчин тусах ёстой юм. Бидний өмнө бидний бие дээр тийм юм байхгүй ч гэсэн бидний өмнө үнэхээр нам цохоод унаачаад саадууд бол бай. Тэгэхээр би Исаи би нэсэндээ эцгүүдийн эцэг тэр бол. Гэтэ бурхан ингэ зөксөөгүй. Исаи намын 54-ийг харъя. Исаи намын 54-ийг дараа нь харъя. Тэрнээс өмнө би юу гэсэн. За, энэ бол 49. Исаи 49. Ингэж байгаа юм. Тэнгэрээ 13-аас үүшээ. Тэнгэрээ баярлан ойлгохтун, газраа баясгахтун, уусаа бахтан дуусахтун. Учир нь эзэн өөрийн ард түмнээ тайшруулсан бөгөөд өөрийн зовсон хүмүүсийг өнөх болно. Гэвч сон эзэн намайг хайсан, эзэн намайг мартсан гэв. Их хүн хөхөөл хөхтэй март чадах уу? Төрүүлсэн хүмүүнээ өнөхгүй байж чадах уу? Гэдгээр тэр мартаж болохч би чамайг мартахгүй. За түрүүн бурхан бол бүх эцгүүдийн эцэг гэсэн. Одоо бол бурхан бүх ээжүүдийн ээж. Амен. Бурхан Исаи дээр ялангуяа хит хитэн газарт би чамайг ихэнх хөвлөгөөс төрүүлэн гаргасан гэсэн. Их өргч. Би чамайг ихэнх хөвлөгөөс төрүүлэн гаргасан. Чамайг ихэнх хөвлөгөөс төрж яхад яг тэнд байж ясан гэсэн. Бурхан. Бүх төрөлтийг өдөртөө зогсож ясан гэсэн. Чамайг махан биеэр төрөхөд ч тэр байж ясан. Чамайг сүнсээр төрөхөд ч тэр байж ясан. Тэр чамайг цаашаа алхах чинь ч байж байгаа. Тэр одоо ч бидний дунд байж. Бидний бурханлаг ухамсар мэдрэмж үнээр сэргцэн болсон. Тэр бидний алдаа хийхээр үргэдэг тийм одоо хулан зээр шиг биш. Бид нар үргэдэг. За одоо 54-ийг харъя. Тэгэхээр тэр ямар ч сайн ээжээс мундагс ойлгож байна. Миний хүүхдүүдийнхээ төлөө хийж чадах юм бол үнэхээр өхс хязгаарлалт мэл. Гэтэ би хийж чадах бүхнээ хий. Дэхийн тулд ч ээж нь юм. Чадах юм аяахгүй байвал тэр ээж юм уу юм. А харин миний чадахгүй тэр юм. Ийм л яваа. Тэгэхээр хүүхдүүд минь надад биш дүүнд итгэх хэрэгтэй. Гэтэ эхлээд надад итгэж сурах хэрэгтэй. Дараа нь бурханд итгэхэд амархан байх. Яг л бид нар аав ээжийнээ мэддэг учраас. Одоо 54-ийг харъя. Энд бас их сони юм болж байна. За хүүхэд төрүүлээгүй хүүсэл нэгэн баярлан ашиглах дуу. Төрхийн зовлон үзээгүй байгаад танаар бахтан дууж баярхан ашиглах дуу. Учир нь ганц бие хүний өвгүүд нь гэрсэн мэнхтэй өвгүүдээс олон байх болно гэж эзэн айлж байна. Ганц бие гэж. Майхныхаа талбайг өргөд хүмүүс сууцныхаа хөшгийг дэлгэн татаж бүү хаалтан. Арамжаага уртсаж гацсан бүхлэгтэн. Учир нь чи өрн ба дорн зүгт өргөсөн дэлгчний өрөөд үндэснүүдийг эзлэх хаягдсан хотууд гэсэн шин үнэн дээр лаг юм ярьж байгаа хгүй. Одоо энд чи бид нар итгэх хэрэгтэй болж байна шээ. Цаашаа. Бүү айхтаа учир чи ичгүүр унахгүй. Бүү ичингүй учир чи утамшиг болохгүй. Харин чи залуу насныхаа ичгүүрийг мартаж бэлэвсрэлийнхаа дормжлыг цаашаа дуусгахгүй. Учир нь чиний нөхөр бол чамайг үтээж цаа. Нөхөрийн гар амтэрч. Бурхан бидний бүх юм уу? Амен. Нөхөр бол хамгаалдаг, биднийг халамжилдаг, тэтгэдэг. Би ерөөсөө аав хэрэггүй, ээж хэрэггүй, нөхөр хэрэггүй бүгдээр ганцхан Иесус тамирыг гээгүй.
бид нар ихэд аавтай амьдар сурах хэрэгтэй. Бид нар ээжтэйгээ амьдар сурах хэрэгтэй. Бид нар тэднийхээ гар доор өсөж өндөж сурах хэрэгтэй. Бид нар нөхөртөө амьдар сурах хэрэгтэй. Бид нар нөхрийн хараа одоо бид нар нөхрийн халамж анхаарал дотор бид нар амьдар сурах хэрэгтэй хүмүүд ээ. Тэгээ бурхан юу ч хийж ийнэ. Тэгтэл би чиний нөхөр юм аа гэж хэлсэн. Тэгээ бурхан өнөөдөр бидний бүхэн болохын тулд тэр үг нь олдгоо гэсэн юм байна. Бүх юм бол миний аавч олон, миний ээж ч байна, миний нөхөр ч. Тэгм учраас бурхан дүнхээр амьдралаа тавьж өгсөн бүхэнтэй амьддаг хүмүүс хизээж ганцаардаж, аюултай юм шиг болж тэгээд байнгын дутагдаж гачигд тэгдгүй байсан юм байна. Яг л тэд нар ч аавтай, ээжтэй, нөхөртэй. Чи ганц би шээ. Би чиний нөхөр бүтээгч бурхан чинь байна гэж. Сонирхолтой шүү энэ нэрээ. Энэ нэг юм өгүүлээд байгаа юм шиг байна. Тэгээд дараад нь Есүс яасан байх нэг ч бодит болгосон. Израилчууд ингэж болохаа л гэсэн, болохаа л гэсэн. Тэгээ одоо тэр миний нөхөр бүтээгч гарч ирэх юм бол Есүс гэхэл Иохан дөрвдөр нөгөө эмэгтэйтэй уулзчихж байгаа юм байна. Иохан дөрвийн хариу. Хүч чадварга эрх мэдэл бидний хэрэгтэй байна. За энэ нэмэгтэй болвол би намныхаа дээр уншихтай ойлгож авсан зүйлээ хэлсэн юм байна. Энэ нэмэгтэй бол байр сууриа алдсан байсан. Энэ нэмэгтэй цаг хугацааны ямар ч мэдрэмжгүй байсан. Сүнслэг цаг хугацааны. Энэ нэмэгтэй тухайн тарилгын талаар ямар ч төвч мэддэг байгаагүй. Энэ нэмэгтэй мэрэгэн ухаан байгаагүй, сүнслэг боловсрол байгаагүй, бурхтлаг ухамсарн сэрээгүй байсан юм. Байгаагүй гэж хэлэх цааш юм. Сэрээгүй байсан гэж хэлэх. Бүр нам үлдсэн байсан. Харин Есүс энэ эмэгтэй дээр ирээд уулздаг. Бүр зорж очиход уулздаг. Уулзахыг хүссэн учраас очисон байхгүй Есүс. Тэр үед чи явган явдаг байсан. Илжин мичиг олдвол тэгэл дээдийн заяа байсан байлгүй бодвол явган явдаг байсан тэд нар. Иудэгээс Галил тэг ингээд Иерусалим тэгэл одоо Юдагийн уулахын утгуудаар амьдчдаг тийм ч амар юм шиг. Бид нар чи сая одоо нөгөө нэг улаан цутгалын дүнийг өгсөж уруудах гэсэн. Яа. Үгүй чи тэрий хатаж байна. Өсөж өглөө атгаар босвол амар нэг юм ий гэдэг гэж байна. Гэтэл Есүс тэр эмэгтэйтэй уулзсан тул маш халуун өдөр очисон байхгүй. Хүний бие дотроо шүү дээ. Сүнсээ нэг хөө өрөөд ирсэн биш. Явсан тэр маш их цангасан, маш их өнссөн байсан. Есүс тэр эмэгтэйтэй уулзаад цагдсан. Есүс цадсан гэж бодож. Тэгээ Есүс юу гэсэн бэ? Миний хоол бол эцгийн үстэй гүц бол. Та нар энэ төрлийн хоолыг мэдхгүй харин одоо мэдэж байна. Юу төрлийн бүр алмаарч. Бидний хоол ямар ч танаас юу гүшээ болоод идчихвэ. Би эцгийн үстэй би. Бурхан бол амьдрал ахгүй. Та нар ингээм амьдралтай ууж бодооч. Тийм биш үү? Өнөөдөр Монголд амьдарч ирсэн бол наадам болжсэн Есүс хуушур идэхээсөө идэл байсан шүү дээ. Бид бүгдээрээ гэрте авчирч гоош өөрхийг хүсэж байсан шүү дээ. Тэгээ айгүй л гидсэн юм гэдэг нь шүү дээ. Бурхан бол амьдрал ахгүй юу? Өдөр тутмын маань амьдралд тэр нэг шингэсэн байдаг. Ямар хамаагүй шүү. Тэм учраас хүний бие дотор амьдарч ирсэн тэр бурхан тэр эмэгтэйгээ бүр зорж очиж уулзаад ярилцсан. Харин тэр эмэгтэй таван эрэгтэй бүгдээ хамт амьдарсан. Зургаа дахтаа тэр гэрэлтэй баталгаа жуулаагүй байсан. Тэгээд тэр эмэгтэй ямар нийгэмд явж байсан. Ата бүтгүй юм хтэ. Энэ нөхөр дисгээдгүү. Тэгээд нэ дисгүй юмтай ингэж нөхцөө байж гэдэг юм хтэ. Ата бид нар бол юу гэж нэрлэх үүдээр юм хтэ. Таван нөх хүнтэй сууж байгаа зураг гэдэг энэ бол ястаа бүтгүй гарна байна. Ямар тэр хүүхэн бэ? Гэтэл тэр хүүхэн Есүстэй сүнслэг зүйлсэн ирж байгаа шин. Байр сууриа нэгэн талтцсан. Зөвхөн нийгэм доторх байр суурь нь алдагдаа зогсохгүй. Амьдрал нь хөл халцтай. Тэр ч уусаа халцтай хүмүүсийн хатад амьдарч ирсэн. Ирлий зүд амьд жигсэн үү. Израилийн нийгмийн гадна талд оштой. Сүнслэг ертөнцид тэр эмэгтэйд ямар ч байршил байхгүй. Өөрөө тэрийг өөр алдсан, самуурсан. Бид нар тэ хаана мөрөх юм бэ? Та хэлээд өгөөч. Та нар болохоор Иерусалим юм яа. Бид нар болохоор гэрээсээ дүүргэнлэх юм аль нэг юм бэ? Сүнслэг байршил үү гэсэн. Мисая ирнэ гэсэн л дээ. Гэхдээ мэдэхгүй байна. Цагийн ямар ч мэдрэмж авахгүй. Сүнслэг цаг хугацаа ирсэн. Чиний яриад байгаа месси авах ч бий. Харин Есүс тэр эмэгтэйтэй уулзаа.
сүнс татрах байр суурийг сэргээсэн, нийгэмдэх байр суурийг сэргээсэн, аврагч ирсэн гэдэг хамгийн түрүүнд эмэгтэй төрсэн. Бүх юм жигтэй очиж байгаа юм шиг цэмбилэр ганцхан уулзалтаа шүү. Ганцхан уулзалтаа байхгүй. Тэр эмэгтэйтэй уулзсны дараа тэр хотод тэр тосон хоёр хүнс. Бүх хүн итгэсэн. Айгуш бурхан дунд нь бууж ирж хатчих. Тэгээ бурхны хамгийн түрүүнд сонгож уулзсан эмэгтэй бол тэмэл эмэгтэй байсан. Яа бэ бидний ийм сонин түүхүүдийг дахин дахин давтаж өгүүлдэг юм бэ гэхээр. Бурхан ерөөсөө хүний гаднахыг хардгүй л гэсэн. Хизээч хүний гаднахыг хардгүй. Өөрөж тэр зүрхийг нь хардгүй. Тэр эмэгтэй магадгүй бүтлгүй амьдралдаа гансрахын хажуугаар би тийм аврагч гэж байгаа гэсэн. Тэр нь бушуухан ярьчээсэй гэж үсчээсэн байхаа би бол тэгж итгээд байна. Бурхан хүсэж байгаа хүн л бол ирэн шүү. Амен. Бурхан бидэнтэй уулзсан бол агуу хүч чадлаа ирэх мэтэр гэдэг шууд байршуулна. А харин тэр эмэгтэй бол дараа нь хүмүүсийн амьдралыг өрчлөсөн. Яа тэр эхлээд бурхан түнд хүрсэн учраас тэр эхлээд бурхантай уулзсан учраас одоо тэр эмэгтэйгээ дотор чинь хүнийг өөрчлөх хүч явж байна. Тэгэхээр бурханы туйлын дээд ирэх мэдэл бурханы хүч чадал гэдэг бол миний дотор намайг өөрчлөж ажиллах хэрэгтэй. Энэ хүчээрээ би бусад хүмүүст нөлөөлнө. Амен. Үүнээс өөр ямар ч аргагүй. Над дээр ерөөсөй юу ч хийдэг байх би хүн өөрчлөхгүй. Хастаа үгүй шүү дээ. Тийм. Тийм учраас би итгэ баг итэр ч итгэснийхаа дараа 7 жилийн дараа хийсэн гэсэн. За тэр итгээгүй байх 7 жил бол би ч одоо энэ миний чинь багш нь болж нэг үзэл асар хамгаалж байгаа. Өөрчлөж гэл үзэлсэн шүү дээ. Болохгүй лээ. Яагаад? Яг би өөрөө өөрчлөлтөө байна. Гурс бурхан мэд дотор авч ажиллаагүй. Харин бурхан таны дотор ажиллаж байгаа бол та таны харин хүмүүсийн амьдралыг өөрчлөхөд тийм бэлдэж байна гэсэн үг. Яа тийм тэр хүч чадал ирэх мэдл чи танаас урсан гарах байхгүй. Учир ажиллаж байгаа юм чи гардыг байгаа юм шиг шүү. Гарч ирнэ гэсэн. Тэр бурханы дээд ирэх мэдл туйлын дээд ирэх мэдл. Тэгэд бурханы хүч чадал гэдэг бол өнөөдөр бидэнд яахаггүй хэрэгтэй сүнстэй хэмжүү. Натас өнхий хэрэгтэй. Одоо энэ сүм цаашаа урагшлаа гэж юм энэ үг хэрэгтэй. Энэ хүч чадал ирэх мэдл бидний тунгаан. Цэвэр шүүл. Биднээс жинхэнэ гүншил рүү аваач. Биднийг одоо биднийг өөр болгоч. Биднийг өөр юм аа өөр болгоч. Есүс одоо бид нар ингээд Яхан намын 4 дээр за эмхтэйтэй уулзлаа. Эмхтэйтэй уулзаад гараал явхад хүн өгч байгаа нэг хүнтэй таардаг. Туршмис. Та манахаар бол одоо өнөөдрийн юм три альбан агч. Хол хүүхэд нь хол байсан шүү дээ. Есүс ээ. Би үнэхээр хүм ань өгч ир. Та миний хүү аваач. Есүс яасан бэ гэхээр. За за. Үч үхгүй. Чи буцаад яв гэсэн. Тэгэхээр тэр хүн яасан? Тэгье аа гэж яасан. Итгэсэн баггүй. Тэгээ бүгд боддог юм байна. Би байсан л яах вэ? Би байсан л заавал чинь яриач. Ингээд гарна уу гэсэн. Бурхан тэгэхээр заавал ингээд л одоо ингээд очиад гар хүрээл. Бурхан зүгээр итгэл л байгаад байгаа. Тэр хүний итгэл таалагдаад байна шүү дээ. Тэгээ тэр хүн гэртээ харьж явах замд нь зарцсан үрж ирээ. Хөө зүгээр болсон гэж хэлсэн. Хитэн цагт. Оройн дэд 7 цагт. Яг Есүсийн үуч итгэрнэ яв гэдэг цаг байсан байна. Тэгээд тэр айл гэр бүлээрээ итгэсэн гэж байна. Амен. Тэгээ энэ одоо юу илэрхийлээд байна гэхээр надад бас танд хотын сүм урагшаагаа алхах нь яг тийм ирэх мэдл хүч чадал хэрэгтэй. Бидний өнгөн дотор ямар байна. Тэгвэл бид нарыг ямар ч өвчин зогсоохгүй, ямар ч үхэл зогсоохгүй, бид нарыг ямар ч мөнгөгүй хачирт дотор л зогсоохгүй. Бид урагшсаар байх л. Бид нар сая юу яасан? Өдөр яваад ирсэн чинь манай дөрвөн хүүхд дивиз гараагүй. Яагаад гэвэл санхүүгийн баталгаа хангалттай биш байна гэд нийц олгоно. Англи. Тэгээ бүгд аягүй сонин басан. Яагаад бурхан миний таны хүсэл бишээс юм болов яасан? Бурхны хүсэл мөн. Гэхдээ би бурхан ажилласаар байгаа гэдэгт итгэж байгаа. Амен. Бурхан ажилласаар байгаа. Бурхан биш дээ. Эрхлүүлдэг тэнэг аа биш. Тэр биднийг засах болно. Тэр бид. Биднэрт одоо итгэл хэрэгтэй.
Энэ дөрвөн хүүхэд тийшээ явах итгэл хэрэгтэй. Үүний төлөө бид нэр залбирах ёстой. Гэсэн ч хүүхдүүд маань одоо бэжлээ дахиад визэнд явах гэж. Виз нийтээ хүлээгээд энэ 7 хоног. Манай 2 хүүхэд байгаа. Тэгээ хүүхд тийшээ нэг нь одоо 30 нэгтэй байгаа шүү дээ. Том хүү юм байгаа шүү дээ. 2 хүүхэдтэй. Тийм нөхөртэй. Тэнд даанчууд залбирч байна. Англид бүхэл бүтэн баг сүмээрээ залбирч байна. Бид нар энд залбирна. Дөрөв хүүхдэд даахна. Бурханд даахна. Тэгээ бид нар ямар туул гол руу шидэх гэж байгаа юм шиг. Бээжин лөө яваад виза болоод буцаад ирсэн. Амен. Амен. Хэрэг хүүхдүүдийн виза гарахгүй бол Лондонд өртөнө л мөн. Англид өртөнө л мөн. Өөр дээрээ гай татах хэрэггүй. Чи харин Монголд зам тавьж өгсөн. Чи Монголыг таттай морилгээ тэмж авах хэрэгтэй. Тэгвэл Бурхны ээлжний дээр байх болно. Тэгвэл Бурхны хайр эмрэлч хам дээр байх болно. Чиний, миний, бидний хүмүүстүүдэд Монгол үндэстэнд хийсэн зүйлийг чи Бурхан мартахгүй. Тус бид сайн болох гэдэг юм шиг. Бид нар тэртээд юм сайн сайхныг хаач хүртэн. Лондон хүлээж авахгүй юу те? Бид нар Монгол тацраад хий чинь тэрэг чинь. Ямар ч бас Лондон чамд би Есүс Христийн нэрээр ярьж байна. Чи миний хүмүүстүүдийг хүлээж аваад, тэмэрж аваад, эрүүл энэ хэрэгтэн бүтэн байлгаад, гайхалтай сайхан цагийг өнгөрүүлэхэд халамж анхаарлаа тавьбал чамд үлцээтэй. Аамен. Аамен. Ямар ч бас одоо өнөөдөр хүмүүстүүдэд маань урмын үг хэрэгтэй. Хүчил хөгжүүлэх хэрэгтэй. Бид нар ч өөр юм байна. Филипп пастор танаас бүр баян урамшуулж байна. Замны хүмүүс сэтгэлийн тэнхээд байна шүү. Маа чи ядарч болохгүй шүү. Маа өндөр шүргүүд тэр материалуудыг зэгцэлж байна. Орчуулж байна. Энэ үгтэй би одоо 10 цагт унтсныг санахгүй байна юу. Урч нь галын өрөөний ханыг түшээд үүрэгцэн зогсож байна. Яаж байгаа миний хөөс би юм авах вэ? Урам хэрэгтэй байна. Одногийн зэ ахын. Ачахын зэ ахын. Ачахын. Сайн байна гэсэн тийм. Гараад ирч. Гараад ир. Бид нар их зүйл их зүйл. Харин бүх үндсийг бүгдийг юм. Тэгвэл чаас тийм бид нэг нэг болох юм хөсч. Бүх юм юм яа. За. Үгээр гадар ирээд бухныг алдаршуулах бухны гэрчлэлтэй нэг баяр тавиа. Тэгээ миний охин очоод шинжилгээ өгсөн. Шинжилгээний харин сайн гарсан. Бид тавхгүй юм юм гэж хэлээ. 24 бүтж ирэх гэж байна. Талаа хэлэх шаардлагатай. Нэг үеийн төгөөм тэр бүх хүч нэгтгэл юм би гайхамшиг хийдэг юм яаж шинэ гэрчилж байна. Тэгээд бас мачаг баастартай мөхөр баярлалаа. Манай хүүхдүүд явах юм заавал хүүхдүүдтэй ч уулзмаар байх хэлсэн. Тэгээд манайд очисон хүүхдүүд маань нэрээ би бол дотроо яг тухайг хүүхдүүд маань алуураад ирсэн болохоор ирээгүй гэж тэд нар хэлсэн ч гэсэн за яг одоо жоохон идүүцэд ирэхгүй гэж би өөрөө дотроо бодсон байхгүй. Тэгээд жоохон хүүхдүүдтэй дургуй яаж. Тэгээд пастор ирээд ярьсан чинь бүр шал өөр сэтгэлгээ төрүүлээд за сүүлийн пастор за хүүхдүүдийн нэрээгүй байсан ч хамаагүй бүхэн бидний залбирлыг сонсон. Хамгийн гол нь бид яг тухайн үеийн одоо идэвхтэй ингэж ирж байгаа гэдэг нь надад нэг мэдрэгдсэн. Хүүхдүүд чинь маш сайхан аялаад ирлээ. Тэнд ямар ч нэгэн шинжилгээгээр ирүүл болсон гэдэг нь батлагдана. Гэтэл хэлэхэд би үнэхээр баяртай байсан. Тэгээд пастортай мөшгөө ярилцлаа. Эцгүүдтэйг бид холбоотой байхаасаа юм яа гэвэл би нөгөө Малайзиас ирснийхээ дараа энд ярьжсэн шүү дээ. За тэгээд тэрнээс хойш би бол бүхэн үнийн гайхалтайгаар ажилтэй юм. Би Малайзиад ирсний дараагаар маш их төвөл ажилтнууд явагдсан манай гэр бүл дээр. Тэгээд хамгийн гол нь манай пастор үсэндээ Бурханаас энэ ингэж хилэгдээд мэдрэгдээд байгаа зүйлийг хүүхдүүдэд чи явахаас өмнө хэлээ. Угаасаа хүүхдүүдийг явахаас өмнө хэлэхгүй ирсэн хэлэхээр тэр хүүхд бид нар нэг хоёр тэр хүүхдүүд нисэхгүй байхгүй. Тэр хүүхдүүдтэй дамжуулж хэлсэн. Тэр үнээр баяртай байсан. Тэгээ одоо 24 мөр гэж байгаа юм би бүх хатрын бүхэн байгаад та нартай бүгдээрээ танаа баярлалаа. Нөгөө бахан хилээ даваа концерт хийчихэж байгаа гэж хэрэг гарсан байж байна. Бид хийж чадах хэвээр байна, хийх хэвээр байна. Тэгвэл бүхэн ийм хүмүүс дээр хамгийн дээд ирэх мэдгэж чадлаа өгнө. Аа. Та бүтээрийн амьдрал дээр энэ хэрэгтэй байна.
Тийм учраас дөрвөн хүүхдийн төлөө бид өнөөдөр залбирна. Юу? Би сая өдөө сонсчод оо яана бүхэн минь таамаа гэдгээр ерөөсөө угаас л явна шүү дээ. Гэтэл одоо заавал өмнө нь ингэж зовоод ер нь бид нар яа жоохон зовж болдгоо жоохон зовчих яагаад байна. Ер нь жоохон ингэж жоохон ингэж яа болдгоо ер нь яагаад болдгоо яа бүхэн дивсэстэй байх ёстой юм. Яга бүх юм ингээд урт талд маань хайж байгаа бол бурхан ингээд мах идэхгүй мах маа талах идэхгүй талах юм уу хөстэй юм гэж. Тэрс доктор чигтэй хэ амар амгалан байсан. Тэгээд тэр виз бол үнхээр асуудал руу гарна. Миний хүүхдүүд бол яваа. Амен. Баатан чи зүгээр жоо цадагтай байхад хангалттай шүү чамд чиж юм бодчихлоо. Ачаа үндсэн дээр үртлийн ажлаа нэг явуулчих. Есүс юу гэсэн юм бэ? Чамд миний нэрээр аян уурсуусан хүн шагналаа. Чи бурхан бүр харж ш ямар үндэстэн нөгөө үндэстэндээ яаж хандж байна? Юу гэж үзэж байна? Хэрв айтайхан хандчих юм бол шүлтэн өдрөд тэд аврагдана юм хэрэг. Тийм учраас англ те англи хатан хаамаа зөвхөн айтайхан байвал үнэхээр тийм ээ бурхны хийж байгаа ажилд оролцох юм бол тэдэнд үнэхээр өрөлт байна. Цоро босоод хүмүүсийн хандлагаа зайлгүй. Амдахайг амандах ахлаад явж байгаа. Тэгээ эдгээр беж 7 мөн. Я одоо нэг гест хаус одоо турист хэр болсон. Тэгээ тэндээ хоол ундаа өөрчлөл хийчихээд 7 өдрийн турш байна. Машин 5 өдөрт яаралтайгаар виз гарт юм байна. Тэгээ яг хөө тэр Манилагийн виз зөвшөөрөлтөө өгөө ганцхан монголчууд биш бас Филиппинүүдэд зөвшөөрөөгүй байна. Тэгээ нөгөө конференц зохион байгуулж байгаа хүмүүс бас маш одоо догцолтой байгаа. Санаа зовнилтой байгаа. Тэгээ одоо бүх хүн бүх чадлаараа зүтгэж байгаа. Тэр би та нарыг өнөөдөр энэ залбирахаас гадна бас тэр хятадд ерөөсө тэнгэр ич нарын хүчтэй идэвхтэй байсан. Хүүхдүүдийн дэргэд үнэхээр хамт байгаасан. Тэгээ зүгээрээ манай хүүхдүүд бол мундаг хүүхдүүд шүү дээ. Эдгээр тэгээл эргүүтэл энтэнд очиод өвчтэй юм гээд явах хүүхдүүд байх биш. Маш сайн хүүхдүүд энэ дөрвөн хүүхд чи бие бинийгээ таних хэрэгтэй. Би хэлсэн. Та нар ч та нарын конференц эхэлчихэж байгаа юм шүү. Бээжнгээс эхэлдэг юу аймаар юм бэ те. Өвдчихсэн конференц гэж яваад жинхэнэ конференц юм. Тэгээ хүүхдүүд бол газраар явна, таксигаар явна, автобусаар явна, Бээжинд очино, Бээжинд ээ амьдрын хоол ундаа хамт хийж идэн, Эрдэнэлэг гээд нэг хүү явж байгаа. Мөнгөлчин тэгээ Исүү. Нэг нь Улаанбаатар дээд сургуулийн оюутан, Исүү маань Ангахын оюутан байгаа. Мөнгөлчин Солонгосоос ирсэн оюутан байна. За нямаа гэдэг дарахтаагаар энэ дөрвөн хүүхд маань амжилттай болнаа. Үнэхээр эрүүл мэндийн бурхны гарт байг. Үнэхээр бүхэл анхаарал халамж нь Бурхандрэг. Тэр бурхан бол аваас дээр, тэр бурхан бол ээжээс дээр, тэр бурхан бол нуусч дээр. Тэр учраас аава бид нэр танд хүүхдээ өргөж байна. Бид нар бүхэл сөрөг эмоцуудыг ажил хийсэн тавьж байна. Үнэхээр та бидэнтэй хамт байхад хэн биднийг эсэргүүцэж чадах юм? Та бидний төлөө байхад хэн бидний өмнө зогсож чадах юм? Хэн ч зүг зогсож чадахгүй юм аа. Тэр учраас бид нар хамгийн дээд нэгний бидэнтэй хуваалцдаг их мэдл түүний хүч чадлын дагуу сүнслэг ертөнцид ярьж байна. Амьдчдын ийзий гаргасан ч дээр шүү. Амьдчдын сад болохгүй байвал чамд уурт чинь сайн шүү. Есүс Христийн нэрээр ярьж байна. Тэгэхээр хүүхдүүд маань амжилттай явах болтугай, бие биенийг улам сайн таних болтугай. Бурханд итгээ. Ээж, аав гүүгээр, пасторуд гүүгээр, сүнгүүгээр хүний нутагт яаж аялахыг яаж бие авч явахыг ариун сүнс та бидэнд маань зааж сургаж өгнө. Амен. Үнэхээр энэ ажилдаа нэгэн төлөвсөн учраас бид талархаж байна. Амен. Бууж өгөхгүй. Бид нөрөөсө бууж өгөхгүй. Энэ аялал үнэхээр гайхалтай байх болно гэдэг би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Хүчтэй байх болно гэдэг Есүс Христийн нэрээр. Энэ аялал ямар ч аюулгүй байх болно. Амен. Ярьж байна. Бид нар яг итгэж байна. Амен. Бурхан итгэж байна. Бид нар Есүс найдаж байна. Таны модерт даагаар илгээж яана. Амен. Тэнд юмс гайхалтайгаар өрнөх болтугай. Бүхдүүдийн маань зүрх бүр алтраг. Амен. Зүрх алтугаар тууштай, баяр хөөртэй, сэтгэл хангалуун таны дотор амьдрах болтугай. Амен. Амен. Танд үнэхээр баярлалаа. Та бидний ялагддаг амьдралаас ялагдсан шүү амьдралаа шилжүүлсэн. Тийм ээ. Та биднийг бүтлгүүлсэн бүхэл төрлийн боломжууд руу гаргаж ирсэн учраас бидээр өнөөдөр Лондонгийн виз боломжгүй юм шиг харагдаж байгаач бид нэр танилцуу ханд хашгирч байна. Хаав боломжгүй боломжтой болох. Ханд идэлдэг хүмүүсийн хувьд боломжгүй зүйлс гэж байхгүй. Амен. Хүч чадлаагүй.
таны төгс ирэх мэдээл таны төгс хүч чадал бүрэн ажиллах болтугай. Аминь. Есүс Христийн нэрээр ярьж байна. Аминь. Энэ л бидэнд гай болж байгаа. Итгэлгүй ямар ч үг яриад битгий аманда байл. Амен. Итгэж болохгүй өвчин гэж аахгүй. Нэг ач итгэрэн за чи итгэрэн. Яг үгүй чи. Чиний амьдралыг бүхэн цэцэр цэцэлж байгаа та өвчин мэдчихэж байгаа. Хийш. Бидний амьдралд хийсэн бүх ажил нь юу юм тэгээд? Хоосон юм уу? Харин диавол бол худалч. Тэр худалч уу худалч эцэг? Яг үгүй. Харин бид нар үнний хүүхдүүд. Бурхан бидэнд ер бусын итгэлийг өгсөн. Одоо энэ итгэлээр бид нар амьдралаа буцааж авах болно. Энэ итгэлээр бид хүүхдүүдээ буцааж авах болно. Энэ итгэлээр бид үндэсний амьдрал болох нь заяа. Тэгвэл бас таагүй ярьж байгаа бүхэл худалч өгсүүдийг би Есүсийн нэрээр өгсөн гэж ушааж байна. Чамаа. Яг үгүй. Бидний очих эцсийн зогсоол юу юм бэ? Христтэй хамт мөнхөд таанчдаг. Тийм. Диаблын очих эцсийн зогсоол юу юм? Мөнхөд шатах хүхэртэй галтай юу? Тийм. Их уйтгартай төгсвөл. Тэгээ бүр уйтгартай нь юу гэхээр ойртоод байгаа байхгүй тэр юм зүгээр. Харин бид нар тийм юм руу ойртоо. Бид нар бол амиас амир руу явдаг хүмүүс. Бид нар итгэлээс итгэл рүү. Бид нар итгэлээс итгэл рүү. Бурхан итгэв гэвэл итгэв. Төгс. Тэгм учраас бид нар бүхэл төрлийн өвчнөг ямаа агчин дэрэг байв. Ямаа агчин талаарч залбирч байна. Бүхэл төрлийн өвчнөг, толгойн өвчнөг, бүр үндсээсээ эхлээд бүр өвгөл шүү хугаа гэж тушааж байна. Бидний бие дотор бүх амьдар чадвар ямар ч амьдрах хувь гэж байхгүй, эзлэх цай гэж байхгүй, эзэмших нэрийн байд гэж байхгүй. Чи бидний биш. Өвчин чи бидний биш. Хорт амтар чи бидний биш. Толгойн өвчин чи бидний биш. Чи бол харанхуйгийн харин бид наар гэрлэх. Христийн хаанчлал. Бид нар Христийн биш дүгдүгэн шахаад үсээ. Амен. Бидний Есүс Христ бидний эрүүл газар байгааг болтлоо зодуулсан. Нэг шархан биднийг төгс идэхин тулд байсан. Амен. Түүний биед нэг шархан. Төний биед эрүүл газар байгаагүй. Учир нь тэр бидний хараалыг өөртөө авсан. Амен. Тэр бидний сул дорой байдлыг өөртөө авсан. Амен. Бид нар Христийн шархан гэсэн. Амен. Тэр бидний хараалыг өөртөө аваад бүр загламай дээр хатцсан. Бид нар өвчин, үхэл, бүтэлгүйтэл, ядуур, хоосрол энэ бүхэн бол хараал. Бидний эзэмш хуйлаа биш. Бид бол тэр тамийн зүйсээс ангид амьддаг хүмүүс. Бид нар тэр тамийн зүйстэй амьж холбоо авах. Тийм учраас өнөөдөр бид нар бүхий л итгэлээ хамтдуулж аваад эзэн Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Цаашдаач итгэсээр явах болно. Яг л бидний Бурханаас зөвхөн хамгийн сайн сайхнууд нь ирдэг. Тэр ямар ч муу зүйлсийг бидний төлөвлөдөггүй. Тэр өөрийнхөө хүүхдүүдийг эцгүүдээс нь ч илүү ихүүдээс нь ч илүү нөхрүүдээс нь ч илүүгээр харж ханддаг, тэр асуудаг, тэр хамгаалдаг, тэр санаа тавьдаг бөгөөд цаашдаач санаа тавьсаар явах болно. Тэмчирэс бүхний эхтэй эмгтэй хүмүүсээ бид нар өнөөдөр энэ итгэлийг барай зүгээр зогсох цаг ирсэн байна. Өөрсдийнхөө амьдралдээ зогсох цаг ирсэн. Бид нар тасалдгүйгээр дайсны бүр сэхээ авах аргагүй бол балбах цаг маань ирсэн. Түүний худалч өгсөдгийг бид нар үнэн үгээр эсэргүүцэх цаг ирсэн. Бид нар зөв түүний залбирал эхийг гүйцэтгүүлдэг гэдэг нь өөрөө үсэн. Энэ дөрвөн хүүхэд чинь дүү нартай зам тавьж байгаа хүүхэд. Яг байна. Ана хоёр хүн юм ярьчихсан. Урвын гурван дүү битэри хатдаг шүү дээ. Жаг юм шүү. Тэдний хатдаг зам тавьж байгаа. Эднэрийн гаргасан замаар дараагийн хүүхдүүд байна уу? Яагаад ямар дугуй аваад тавьж байна уу? Би танд нэг сонирхолтой мэдээ дуулгая. Биднээсээ малаадд байж хахад Джонатан нэг ингэж хэлжсэн. Яагаад чамайг устгахаар нэг юмсэн шийдчихэ гэж. Тэр шийдсэн ба. Нэрш. Тэгээ одоо бид нэрээ зүгээр тоглохгүй тийм бүр устгахыг хүсэж байгаа байхгүй юу? Тэгээ санаа байлчих сачин өгөхгүй юм да. Яг. Тэгээ тэр өөх энийг өгөхгүй өгөхгүй бай сонголт нь тэрдээ байхгүй. Би энийг ингээд тгий сонголт байхгүй. Яг л бид нар сонголтоо хийж үүчих. Тэгээ санаа бол байгаа. Сачиг л одоо яах юм байна гэсэн. Тэгээ харин бидэнд бол
тэр мөнхөд бидний хөлдөө. Мөнхөд шавтаа ирж. Хэсэг бол бидний хөлдөө. Хэсэг хугацааны дараа тэр мөнхөд шатах хам дотроо тарчлах юм. Тэр аль бол холон хүний хамттай авч явахыг хүсэж байгаа. Харин бид нар бол түүний компани биш. Бид нар бол түүний харьяалалтайх биш. Бидний харьяалал бол Тэнгэрийн. Бид нар харанхуугаас гэрлийн хаанчлуу шилжүүлэгдсэн. Бид нар өвхлөөс амь руу авчигдсэн. Бид нар ялаас ялгуусан байдлаар авчигдсэн. Шийтгэлээс алдар руу авчигдсэн. Бид нар итгэлгүй байдлаас итгэл рүү авчигдсэн. Бидний бурхан бол хуурамчтай биш. Тэр юу ч хийж чаддаггүй ачаагүй нэгэн ч биш. Тэгм учраас миний мотор аварч чадхааг боёо гэж юу. Би одоо энийг хийж чадхааргүй сул дорой гэж юу гэж тэр хүн төрлөлт ингээс асууж байна. Харин бид нар түүнийг юу гэж хэлж байгаа нь тийм ээ. Таны мотор аварахааргүй боёо биш. Тийм ээ. Танаас хинч хаашаач дутаж чадахгүй. Бүх үндэстэн өнөөдөр бурхны сканараар орж байгаа. Энэ үндэстэн миний ажилд яаж хандж байна? Энэ үндэстэн миний ажилд яаж хандж байна? Энэ үндэстэн Монголд яаж хандж байна? Монголчууд эргүүлээд энд яаж хандж байна? Бид бүгд сканерд дуулж байгаа. Монголчууд өнөөдөр олон үндэстний дотор адлагддаг. Солонгосчууд одоо бид нүс ядсаар байгаа. Тэгм учраас бид тэр үндэстний төлөө маш сайн залбирах хэрэгтэй. Библиэд Израилыг ад үзчихсэн үндэстнүүдээс нилээ хэд н орсорг алгас. Манж монголчуудын 230 жил болчихсон. Одоо манж гэж үздэг юм шиг байх. Багц тийм бүгдээр манж ус гэж байгаа юм шиг байх. Бурхан харж ш. Харж ш. Тэгэхээр бурхны хамгийн дээд хүч чадал, хамгийн дээд эрх мэдэл надад байгаа шүү гэдэг нь бидний залбирах эр зориг байх хэрэгтэй. Амен. Өнөөдөр хаалга байж захта хаал хэдлэг уухад тийм амар дээд ирэх мэт хүч чадал хэрэггүй шүү дээ. Харин өнөөдөр бидний хувьд боломжгүй боломжтой болгох үйлдэл нэгдчихэ. Одоо энд л бид нар үнэхээр ууршлах хэрэгтэй. Энд л бид нар сурдаг газар. Энд л бид нар тэр ирэх мэдлийг ашигладаг газар. Баг багаар өнгөрсөн жилүүдийн турш бид нар ашиглаж ирсэн. Бид нар өөрийн гайхамшигтай хүлээж авч ирсэн. Гэтэ одоо ингээд бодоход тэр бол тийм гайхамшигтай биш байсан. Тэр үдэ гайхамшигтай байсан. Одоо бол нэг тийм амар ухаан алдаж өнж тусаа байх гайхамшигтай биш. Харин одоо бидний өмнө эзэлж авсан доо олон гайхамшиг байна. Эргүүлж авсан доо олон гайхамшиг байна. Эдгэрлүүд мэн байна, амууд байна, өөрчлөгдсөн амьдралууд байна. Одоо тийм мэдгэ зүндөө олон юм байна. Тэгээ бид нар энэ жилийг санаад тачигт хөөрөлдөх болно. Хадаж өдр хийж яаг үү. Санд явах зүй боллоо. Харин тийм ээ. Багийн нэг. Есүсийн хийсэн бүхэн нь өөрөө хүч чадал ба эрх мэдлээр төв дүүрэн хийсэн. Тэр зүгээр л үгээр ярих хүч чадал эрх мэдлээр ажиллаж байсан. Тэгэхээр энэ үгэнд хамгийн юм байгаад байгаа та нар ойлгочих. Есүс юус ингэ дэгцээ айл оройлоо ол ингээд цохчаал тий ингээд бичлээ дуулаа байгаа юм шүү дээ. Зүгээр үгээр хийсэн юм байна. Зүгээр нэг түүхийг уншиж ирэв. Би сайхан уншижсэн юмс. Үнэхээр хайр өмнөр сайхан түүх үлдээ тий. Хайр хүрээд одоо зогсохгүй гээд би үнэхээр хүсчихсэн яана аава би энэ юм шиг суугаад хэссэн баа гэж. Тавхан үсэг явах юм. Үний дараа эрдэчүүдийн нэгэн баяр болж байгаа гэхдээ Есүс Иерусалимд очив. Есүс тэр өмнө зорж ирсэн гэдэг нь мэдчихэж байгаа. Иерусалим хамгийн хаалганы дэргэд ирээд Бетсанда гэдэг цөөн байд. Тэнд 5 сар жив. Тэдгээр нь одоо өвчтэй, сохор, долгон, хатмар олон хүн байсан. Тэд ус хөдлөхийг хүлээж байв. Учир нь нэгний тэнгэр үлч тодорхой үед цөөн тавиаж ус хөдлөх нь ус хөдлсөний дараа төрүүлж орсон хүн ямар ч өвчнөөр өвчлсөн байлаач өвчнөөс амжилттай гэжээ. 38 жилийн жил өвчтэй байсан нэгэн хүн тэнд байв. Тэнд хөвдөж буй түүнийг Есүс харж удаан хугацаагаар тийм үсгийг мэдээ. За. Есүс л харж энэ дуу хэвтэж байгаа түүнийг Есүс харсан уу? Харж байгаа. Ер нь бурхан таатай бурхан та бид хоёрыг харддаг штэ, ажигладаг штэ. Бид яаж реакцлах нь вэ? Яаж тэнхэх нь вэ? Гэхдээ дээд байхыг хүсэх нь үү? Эсвэл ингэж гэлж байгаа нь үхий гэх нь үү? Эсвэл одоо би бол тэр хэвтэжсэн хүнд найдар байсан гэж бодож байгаа юм. Бурхны анхаарлыг нэг юм татсан ба штэ. Энд бол тэгж чиндэг л байл та би зүгээр тэгж бодсон. За тэгээд Есүс түүнээс чи ирүүл болохыг хүсэж байна уу гэж асуув. Мөн хүчтэй юм. Эзэн ус хөдлөх үед намайг цөөнд орох хүн байдаггүй. Харин намайг очихсаар байтал өөр хүн надаас өмнө очихдог гэсэн.
Тэр хүний эдгэл бол цөөнтэй л холбоотой байсан. Гэтэл энэ бол гайхамшиг мөр юм шүү дээ. Тэ? Тэнгэрийн цусны нөтлөө гэснээр орнготой эдгэр гэж бас гайхамшиг шүү дээ. Газар дэлхий дээр байхгүй гайхамшиг Израиль байсан л байх. Гэтэл өчтөн хүмүүсийг эдгэж багтгүй байсан бай. Харин одоо өөр эдгэл орж ирж байгаа. Аа, өөр эдгэл. Нэгдүгээр бурхан тэр хүн дээр өөр очиж. Өөрө тэр хүнтэй ярьж ш. Тэ? Тунгасч Есүс тэр цөөрмөгийг өөрлөн татчих авцсан уу? Эсвэл цөөрмөгийн ус хөдлөхөд бүгдээр нь зогсоож байгаа тэр хүнийг оруулсан. Бурханд өөр технологи байна. Тэгээд Есүс түнд ингэж хэлж байна. Бос дэвсгэрээ аваад яв. Бос дэвсгэрээ аваад яв. 1 2 3 4 4 үгэнд нь тэр хүний төгс эдгэрэл нэж. Тэгм учраас Библи хэлдэг ш. Та эдгэрлийг гартаа тейсэн. Таны үгэнд эдгэрэл явдаг. Тэгсэн чинь нөгөө хүн яасан бэ гэхээр тэр даруй ирүүл болж дэвсгэрээ аваад явсан. Даач дэвтэр намлтын өдөр байсан. Тэгээд энэ чинь хүчтэй хүмүүс гарч ирж байна. Чи яагаад амьд үүдээ босоо гэж хэлэх юм бэ? Тэр нь 38 жил гэлээ шүү дээ. Бас дахиад нэг үүдээ битүүч гэдэг. Тэр энэ гайхамшгуудыг бидний бичиж үлдээсэн нэг шалтгаан байна шүү дээ. Тэр өвчтөн хүн хүнлөө эзэн очиосон. Өөр очиосон тийм. Тэгээд тэр хүнтэйгээ ярилцаасан. Чи итгэлийг хүсэж байна уу? Бурхан биш үү? Хизээч. Ара би нэг бүр аванда нэг юм ишлэн уншижсэн. Сүүлдээ хаах. Ийм ээ ста үнээр алмаар мар ишлэв лээ. Би өрчлөр уншиж байр байдлаа цултаа мегаар уудстаад өөр хийчихсэн шахсан. Яг өдөр мега бидний ярьжсэн юм таа нийлчихэж байгаа байхгүй юу? Тэгээ бүр амар сайхан санаа. За энэ чи а биш ээ нэг төр яг биш ээ нэг нөө юу? Есүс өөрөө нь ярьж байгаа. Зааж бидний бас хэрэгтэй байдаг. За энэ яг энэ хадтай хэвэр аав юм шүү. За. За. Эндээс харъя. Харин яхны гэрчлээс илүү агуу гэрчлэл надад байна. 36-аас. 30 эцгийн биелүүл хэмээ надад тусан ажлууд ба миний хийж байгаа ажлууд нь эцэг намайг илгээсний буюу миний тухай гэрчлэлтэй. Бурхан бидний төрүүлсэн гэдэг гэрчлэл зүйл маань хүч ба эрх мэдлэлтэй бидний амьдрал байна шүү. Намайг илгээсэн эцэг өөрөө намайг гэрчилсэн юм аа. Та нар хизээш түүний дуу сонсоод түүний дүр төрхийг ч хараагүй. Түүний илгээсэн хүнд та нар итгээгүй тул та нарын дотор түүний үг оршдоггүй юм аа. За доош. Аа. Миний нэг уншихад байгаа юу хаана? Энэ очлоо. 20-оос уншив. Эцэг хүүг хайрлаг өө тэр өөрийн хийж байгаа бүхний түнд үзүүлдэг. Та нарыг гайхуулахын тулд тэдгээрээс жагвар ажлуудыг тэр түнд үзүүлнэ. Учир нь эцэг өгсөн бай. За би энэ айд нэг англи орчуулга дээр уншижсэн юм яаж шүү. Эцэг өгсөн хүнд амиг өгөөд босгодог. Түүнчлэн хүү бас өөрийн хүссэн хүнд амиг өгдөг. Өөрөөр хэлбэл бурхан өгөхсдгийг босгож ирэх сонирхолтой. Тэр сонирхол нь бас Есүс дээд гэсэн үг. Нэг ичи сонирхолтой. Хараа энд өгсөн гэж байгаа үз бүр өгцэн хүнийг босгож ирэх сонирхолтой гэж бодож та бурханыг дахин амьдруулах хүсэлтэй гэдэг юм. Цаашаа. Учир нь тэгээ энэ учир гэдэг нь буруу юм лээ. Уга энэ аяга хонцгой хавтдаг байх. Ингэж байна. Эцэг өгсөн хүнд амийг өгөөд босгож ирдэгчлэн хүү бас өөрийн хүссэн хүнд амийг өгдөгөө. Дээрээс нь гэж байгаа. Учир нь биш. Дээрээс нь эцэг хэнийг ч шууд өгч байгаа. Энэ зөв үнэхээр гоё. За одоо жишээлээ. Би өчтөв. Өглөд өчтөв бай. Тэгээ та нар бүгд ирээд надад ирнэ тий. Ирэхгүй байх та. Тэгээ та нар итгэлийн залбирлыг хий. За яг тэр өчтөг би яг ч туссан байж болно. Бороо хоолсон байж болно, дасгал хийгээгүй байж болно. Эсвэл одоо тий дураараад өгч одоо тий өдөр болгон одоо хот дог ног идсэн бай. Имидгүй ямар ч юм миний буруугаас болсон байж болно хоо. Өвчин миний буруугаас болдгүй ч гэсэн зарим нэг өвчин бол миний буруугаас болно шүү дээ. Харин бурхан шүүхгүйгээр идэх юм гэж байна. Дээрээс нь тэр хэнийг ч шүүхгүй. Ойлгож байна. Чи өвчин тнийн юм шүү дээ. Хогч шүү дээ. Гэлгүй байх юм ба шүү дээ бурхан. Чи даач их барьж гнаад байсан. Өвчин гэлгүй нэ дээ.
ортон тий аргагүй арга наа чи тэгээд хэсэг юм. Бүр их байсан юм аа. Яг ингээд гээд байсан юм аа гэж юм. Тэгээ энэ маань яавд ямар ч ямиг өгөөгүй. Яв энэ найс нар ирээд бүгж өмжсөн. Чи дотоо итгэсэн байна. Тэг чи тэгээгүй байна. Чи амар бардан байна. Иви идээ бүр хамаг бүгдээ алдчих. Эхнэр нь аяа яасан хамаг би энэ яа шахалда барьсан амтнд одоо тийм юм дутчих юм даа. Бүгдээрээ шүүмжсэн, шүүсэн, одоо амьдралыг нь алдаа амнаа бүгдээ тэд нар ярьсан. Харин энэ дээр бурхан ингэдэг аахгүй. Бурхан өгсөн өсгөж ирэх хүчтэй, хүсэлтэй, эрх мэдлэлтэйчлэн хүүн бас тийм юм аа. Хүү хийж байгаа штэ. Би аа харамсалгүй юм хийдэггүй маа. Эцэг яриаггүй юм би ярьдгүй маа гэж. Хүн амьдраасаа, урт наслаасаа, утга учиртай надтай хамт байгаасаа, миний одоо өөрт нь өгсөн хувь тавиланд мэдээсээ, танаасаа, миний дотор хөдлөөсөө, оршоосөө, амьдраасаа үүний төлөө бурхан өгсөн гэсэн ч босгож ирэх хүчтэй бөгөөд ирэх мэдлэлтэй. Хүүдээ тэрийг өгсөн. Хүүд нь итгэсэн учраас бид нарт ч тэр өгөгдсөн. Дээрээс нь бурхан шүүхгүй. Тэрнээс ингэсэн юм шиг. Тэгсэн юм шиг. Одоо хогчно. Дихгүй. Бидний бурхан бол бид сая өдөө явж явахдаа ч гэсэн өөр өөртөө байнга тунхаглаж байна. Бидний яг л нэг зүрхэнд нэг юм ороод ирэхэд ч заавал нэг хэлмээр санагдаад байна шүү. Бидний бурхан бол үхэхсдийн бурхан биш үү? Үхэхсдийн бурхан юу хийдэг гэж? Үхэхсдийн бурхан гэж одоо нэрлэе да одоо. Үхэхсдийн одоо дараа юу хийдэг гэж? Үхсэн хүн л санаа тавьдаг. Оршуулгын яав сайн хийх үү? Арыг нь яав сайн уншх үү? Яав сайн гам дээр очих үү? Яав араас нь хүн явуулах вэ? Энэ үхэхсдийн даргаыг хийдэг ажил. Хүмүүс амьд байхад нь юу ч санаа тавьдаггүй тийм үн дээ. Мэдээж асуудаг. Үхсэн ч л жоохон зүгээр арилгатал уйлдаа багшлаас нь барайл тэгээд ийм жулаан авсан тийм тийм жисгэн авсан тийм ийм ч атны орчтой авсан тийм гэж үхсэн хүн тэр ямар бат байх вэ? Бас зүүжээс энэ бүгдийн энэ үгүй айдгүй би энэ нам болно шүү дээ чи ямар юм аа би энэ нам маш бүгдийн хий бүгдийн хий хөстийн эзэн ийм ажил амьд үлдсэн хүмүүсээр тоглодог харин бурхан бол тийм юм шээ хүн ухмагт сүнсэн бурхан юм аа чи яг бурхан эзэмшдэг гэсэн үг юм бидний бурхан бол ухагсдын бурхан биш бидний бурхан бол амьд байхсдын амен тэр хүнээ амьдруулах хүсдэг өгсөн байсанч буцаад босож ирээд амьдруулна дөхөө. Тэгээд тэр амьдралд нь санаа тавьдаг. Тэр өөртөө хэрхэн амьдрах вэ гэдэг санаа тавьдаг. Олон хүн идэгдэг. Олон хүн өгсдөө санаалдаг. Тэрний дараа яаж амьдрах вэ гэдэг чинь хамгийн гол тойн байна. Яагаад амьдруулах вэ? Тэр яагаад идэгэ? Яг бол идэгсний хатараа зөвхөн миний хавчсанс идэгээс салаа юм. Тэр үнэхээр оюуны хувьд ч бүрэн идэгсэн, сэтгэлийн хувьд ч бүрэн идэгсэн. Бүрэн идэгсэн байж та бодо 7 хүнтэй алдсан шүү дээ. Тэр хүн идэрнэд ч бас сонирхолтой гэж бурхан идэгсэн л байна. Бурханы хүч чадал, эрх мэдлийг зөвөрөө амьдралдаа тунхаглаж амьдрах. Та өвдөд цаг цагаар юм уудаг шиг эдгээр үсгийг цаг цагаар тунхаглаж байна. Яа тэгвэл Бурхны энийг хари цэмөр сургаалт үзсэн гэж ядлаа юм. Сургаалт үзсэн юм дүүд. Хөөе, хүмүүс миний үгэнд анхаарлаа хандуул. Үгсийг мань чих тань сонс. Бидний хараанаас алдаж болохгүй. Харж байна. Бидний хараагч нь одоо олон юм сатааруулна шүү дээ. Өчнөд өвчин гэдэг дэвиз гарааг үзтээ ядаргатай мастан ёо. Чиний сайн дүүрийг авчихсан шүү дээ бид нар ч одоо гэл. Бид нар их гаргасан ч биш. Хараанаас бидний алдаа боо. Яаж ч самуурмаар гэсэн хараанаас бидний алдаа. Тэднийг өөр зүйлэндээ хадгалж байна. Учир нь гэвэл миний өвс бол тэдгээр явсан нэгэн дан өгөөд тэр хүний бүх биеийн эрүүл мэнд ма. За энэ ч одоо ерөөсөө багтааны систем цааш шүү дээ. Бид бүхэн юм чинь зүгээр. Чи миний өнгийг нэгэн долоод авцсан бол чиний бүх биед чинь эрүүл мэнд хавчих. Чам тэр өнгө чи өөрөө нөгөө хүч чадлаа эрх мэдлээ логшчээ гэдэг нь болохоор зэрэг. Чиний биеийн дотор байгаа бүх төрлийн өвчнийг зүгээр алах чадвартай. Одоо бүр тийм юу байдаг шүү дээ. Одоо бүр 18 дугаар зууны үед ч гэдэг тийм тэр нэг хүн сайн мэдээ тараагаад өвчтөн хүмүүсийн төлөө залбираад байна. Тэгээд өөрө тахлын голомтын дотор орчиход үзсэн юм гэж. Тэгээд бүр гайхаад ингэ судалсан чинь тахлын яг өөрийнх нь биед ороод өөхөд гэсэн.
Тийм аа бид нар тийм болно. Аминь. Тийм учраас эсвэл шүү дээ. Үгүй яа чи за энийг бас харчих. Энийг харъя. Тэ чи өндөр гэдэг нь сок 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 юм аа. Итгэхсэн дараах бидний дараа байна юм аа. Итгэл бол гайхалтай юм хэрэг. Сок юм. Аа, 10 дугаар бүлэг дээр идэх шиг байна. Сүүл биш юм байна, тийм ээ. 10. Муу. Манай туслаач надад. Та нарт юу ч харуулч байна. За, энэ чинь. Би сатаныг аян гадд ингэс мөхөг нь халаа. 10-10. Харагтаа би та нарт ногоо, бэлэнс торхоонуудыг халдах, дайсны хамт хүчээс дээгүүр хэлдэг гэсэн. Та нарт юу ч харуулч байна. Бидний цархой могоо ажиж дандаа амар хоттой шүү. Паул энийг яг үздэг. Паул нэг арал дээр очдог. Галт хэлжсэн. Тэд нар Паулын амьдралыг тань очоо үзээрэй. Гэтэ Паулын дээр ажиж байсан сүнс одоо бидний дотор ажиллах боломжтой гэж хэлээд байгаа шүү. Паул бол Паул шүү дээ. Тэгээд Паул галт хэлжсэн чинь галт дотроос могоо гарч ирээд гараа хэлчихсэн. Тэгээд хүмүүс хэлдэг шүү. Оо за зээ. Талайн шуурнаас аврагдсан ч газар дээр хөөх юм уу? Ээ энэ үү, энэ үгүй юм уу? Хүмүүс шууд одоо хэзээ өгөхийг нь хараад зогсчихсэн. Харин тэр өгөхийг тэр могоог авч хаячаад зүүн зүгээр явсан. Тэгмүү тэд нар өө хинстэй бурхан байна гэж хэлээ. Тэд ийм л болно гэсэн. Бидний бие дотор юу гэсэн өөрчлөлтүүд явагдах нь шүү дээ. Үчин чинь гоор амьдрах ямар ч боломжгүй болох ёстой байхгүй. Энэ бие дотор юу ч амьдрах болохгүй. Яг л надад чи хийж гүйцэх хөвд тавлан гэж байна. Өвдөс суучих цаваа. Гэтэл энэ тэрэ шахуутаа суучих амар цаваа алга байна. Хийх ажил зөндөө байна. Өхөж өрөөс болохгүй. Тэгэхээр өхөл ба өвчин ямар ч сонголт байхгүй. Би та нарыг хамтдаа ялбарсан байх гэж бодож байна. Би та нарыг арай өөрөөр залбирна ах гэж найдаж байна. Та нарын залбир чинь өөрчлөгч залбир биш ба. Таны залбирч төгс эцгийн чинь хүч баяр тийм байхгүй. Бидний эцэг бол төгс. Гүн ямар ч өөсөө байхгүй. Бидний эцэг бол айж мэддэггүй. Тэр бүгдийг айлгадаг. Тэр хамрынхаа амьсгалаар дайсныг алдаг. Амен. Тэр бидний амд Магдалины дуу хийж хөт Магдалины дуугаар дуулах дайсан зүгээр шацгаа савруулаад алга болдог. Баггүй. Тэм учраас ахтусэ. Бид нарт маш чухал 90 үе ирж байна. Амен. Бид нарт өчигдрийн ихтэл хийхгүй бид нарт шинэ төлөв ихтэл хийх. Бид нар энэ бүхний хамтдаа даван туулах хэрэгтэй. Амен. Тэгээ бид нар хаанч цаа урагшна тэлэх ёстой. Сүүлийн над зүйл. Бид нарт газар байгаа. Бид нар энэ газар дээр кемпэ барих хүсэж байгаа. Ганцхан энэ чинь 3 4 хүн цугларчаал кемпэ бари гэж ойлсоос бахираад байх боломжгүй. Одоо энд бидний бүх юм орж байна. Бүх юм орж байна. Цаг чинь орж байна, ухаан чинь орж байна, мэдлэг чинь орж байна. Явсаар явсаар хамгийн сүүлд мөнгө чинь орж байна. Тэгээ бид нар тэр кемп дээр олон улсын бүхэл төрлийн конференцүүдийг байгуулсан. Үгүй байхгүй хий. Итгэдэггүй хүмүүс ч ирээд хийж болно, итгэдэггүйнүүд ч ирж. Гэрл Лондон гэж мөнгө үрж чахаар манай энэ дээр хийж хамаг юм. Тэр манай газар чинь ерөөсөө юу хөшгөө юм. Онгоцны бод хөшгөлтэй үнди. Хүн билүү? Тэгээ онгоцны бод харагдаж байгаа юм. Онгоцноосоо буулаад хотын сүмдээс автобус хөдөлж авлаа. Арайч гээдсэн үүд өгсөн. Бид нар автобус авлаа. Ийм болтуу яах вэ? Авэ. Хүй ч одоо гэр бүлтэй те усын мөнгөөр идэж уусан хүмүүс чинь болох биш. Харин бид нар энэ хийх болно. Амаа. Одоо цөмөрөө жоохон хол хол харъя. Том том харъя. Айгуул биднэрт одоо биднэрт байгаагаа төмөрөгийн өгсөн газар шүү дээ. Төмөрөгийн өгсөн газар ч багтаж магадгүй. Төмөрөгийн газар л жоох юм шиг. Хэвсэн шүү дээ. Хатаг бэрэн газар нь багтаж. Тэгэхээр бид нар удахгүй ажлын хэсэг байгуулад ярилцъя гэж байна. Одоо энэ ерөнхийдөө яаралтай. Биднэрт энэ хот дотор бол цуглаан уулаа их тийм ч үгүй шүү. Бид нар хотын сүм гэсэн автобусуудаараа хүмүүсээ авч байгаа. Хасаа дээр цөмөрөд очиод бассейнд сайхан сэлж хийлээс. Харин ногоон дээр ажиллаад зүгийн үгийг өгсөнтэй. Энэ бүгд олон ас зүгээр авахгүй чи яагаад ийм.
нэг төдр үл аймаар ирүүл жоо хавдартай. Яг юм шууд цуглааныхаа байран цуглаад зад магтаад. Тэгээс Улаан Баатар та орой та нарыг автобусч авчиж явчих. Ой юу? Ой. Иште. Энийг зөвхөн мөрөөдөд гэрдэх биш. Энийг төлөө гэдэг бүх зүйлийг таньсан. Залбирал нэг дүр. Энэ одоо таны хүс мөн үү биш үү? Бидний эцэг энийг хүсэж байгаа. Чи хэрэг зүгээр намайг дуулууртаа дагах юм бол чи энэ газрын хамгийн сайныг иднэ гэсэн. Амийн. Тэгээ бид нар утгагүй ажлын хэсэг байгуулна. Тэгээ тэнд ажил хийгч хүмүүсийг дуудаж авцарч байгаа бид нар хоорондоо ярилцсан. Тэгээ бид нар эцсийн дүнгээ гаргаж ирлээ. Бид нар мөнгөнөөс айхгүй. Бид нар маамд мөргөхгүй. Бид нар энийг хийх болно. Амийн. Амийн энийг хийх болно. Амийн. Тэгээ энийг ингээ ярьчих юм бол ерөөс 8 мөр гэхгүй юм шиг. Тэгээд бид нар нуурын ирэг дээр энийг яриад байна. Хачин болсон шүү дээ. Аа. Дээр нь. Хасах таа мөн юм. Тэнда үнэ хэрэг баярласан. Гарахгүй та бидний эцэг юм юм. Та бидний ээжүүдээс ч илүү юм. Та бидний нөхрүүдээс ч илүү юм. Хайр таа. Үнэхээр гайхалтай сайхан ирээдүй гэдэг хэлж байгаа. Энэ бол хаанчлаг ирээдүй. Энэ бол зөвхөн хүний амьдрал сайжилтэг ирээдүй биш. Хаанчлаг ирээдүй. Бид гэр бүл дотор хаанчлаг болно. Бид оршин суугаа газраа хаанчлаг болно. Бид үндэстэн дотор хаанчлаг болно. Үндэстнээс гараад ч бид хаанчлаг болно. Бид үндэстнүүдийн хувь заяаны төлөө тантай ярилцах болно. Авраам тантай ярилцж байсан, Содом Гоморагийн тухай ярилцж байсан шиг бид мөн тантай ярилцах болно. Бидний өвөг дээдс ийм л хүмүүс байсан. Харин бид нар тэдний хийж гүйцэж чадаагүй хүмүүсийг бид гүйцэтгэх болно. Амен. Талархал таа. Та бидэнтэй хамт байж, таны Тэнгэрүүд бидний дээр мөглөж нээлттэй байна. Амен. Тэнгэрүүдээсээ бид нар өөрсдөө итгэлээрээ итгэлнүүдэд хүлээж авах болно. Амен. Бид нар бүхэл хорт хамтруудыг зүгээр л алах болтугай Есүс Христийн нэрээр. Амен. Бид нар бүхэл төрлийн өвчин, эмгэг, хуучуудыг бид нар Есүс Христийн нэрээр алах болно. Амен. Талархал таа. Танд үнэхээр баярлалаа. Таны хийж байгаа бүхэл ажлуудыг бид нэр өрөөж. Амен. Таны хийхээр зэхэж байгаа ажлуудыг ч бид нэр өрөөж. Тийм ээ. Тэгээд та далайн усаар дүүрдгийн адил алтраараа энэ дэлхийг өчг болтугай. Амен. Монгол орон таны алтрын үлгий байх болтугай. Амен. Монгол орон таны алтрын үлгий байх болтугай. Амен. Сүм энэ газар баригдах болтугай. Амен. Сүм энэ газар амьдрах болтугай. Амен. Амен. Бүх алтрыг би эзэнд өгч байна. Есүс Христ нэрээр. Амен. Амен.